with the Shadow Demon. And usually they go into the Weaver route. Like Weaver or Phantom Assassin are the heroes that from carry position don't mind playing against a hero like Shadow Demon. So I would expect Yatoro to go for one of these, and I would 100% expect to see Spirit pick up Yatoro hero and then another support for Hello. We already saw some Phantom Assassin Luna? gameplay yesterday with Monkoshi. Yeah, Luna. Rubik. And Rubik. So Зайги сэрэмд сүхэ төрөө. stay flex because Miposhka Азарот. pick up both players, Сэрэмд. and Luna, it's not so great against Shadow Demon, but in my mind I think Spirit maybe 2 is thinking За Sanctity. like a V. Спиритэд болох нэ guys. Let's go. Then Navi will just pick up За Luna. гоё game. You have like a good carry to carry matchup, and you also have Shadow Demon. Өчтөр тэгээд нэмигээд Спиритийг ялагдахаар Навитай тоглох нүгэ бодоод байжсан шүү. Ялаад 2-1 дээр гараад ирсэн бэл эхнийхээ тоглолтыг ялагдаад. За өрөмд. За Монголч ялж байгаа Нави одоо энэ ялжвал Монголын e-sport бүр утгаалтлаа. Before the two bands come out between both teams here, and then we'll go to the last pick. Still kind Мира бандалсан худлаа юу? Худлаа юм шүү. Чи байж л шүү дээ бро. not sure in the mid lane yet, as of course Team Spirit able to put this Timbersaw on lol. Нармын Спиритийг зодос сүхэ. Яа бро. It could even be a bat rider off lane, right? За best of 3 цуурал. За ялагдсан баг lower bracket л унах юм байна. За Нави Sanctity-ийн батрыг харах аваагүй байгаа. Very strong pick for this game. За Team Spirit Luna Carry-та нэлээд solid draft-тай байна. Нэлээд өвчтэй draft-тай харагдаж байна. За Timber mid үж болно, offlane үж болно. Time dilation. За Void-ийн үдээс бас mid явуулах боломжтой. But it is a very greedy pick. A very greedy. За Faceless Void орж ирсэн. Late game-ээс secure-лж байгаа. Тэгээд It might be too гол асуудал нь late game хүртлээ явах уу гэдэг байна гэж харагдаж байна. Timber Batrider-тэй багийн үдээс. За тэгээд Yatoroгийн Luna ямар амар гарч ирэх вүлээ те. I mean, kind of nice though, especially against Timbersaw with the time dilation. That's something that Timbersaw absolutely hates. Maybe perhaps a little bit with Bat Rider as well, to stop the sticky napalm from coming out. So already affecting two heroes there with just time dilation. But yeah, I do share your concerns. Мира байгаа мөн чи байж л шүү дээ. How this Faceless Void is going to get up to Байх нь л speed. ажиллана. Because Luna, as we know, absolute queen of queens when it comes to farming up in the game and getting as much farm as possible. Утгагүй л хинж хүлчихгүй. Харин нэг ихний 20-30 минутад авчихад тэнд ажгүй draft харагдаж байна. За өрөмдөрмгээс. За стрим дээр 222 хүн орж ирж 22 хүн лайк дарсан байна. Юу баха 2.5 вэ? 2 геймээр дуусах гэдэг юм бахта. 3 or 4 main core items at around about 20ish minutes, whereas Faceless Void Я конка бандч байгаа. Sanctity ямар бадраа авах нь вэ? Maelstrom, that sort of thing, joining the fights here and there. So I mean, I guess as a Faceless Void, you're able to Team utilize Spirit-ing the chrono and join the fight. далаад банд Still удахгүй. not able to accelerate as fast in the net worth as Luna. Yeah, I mean, and the Luna for me is Хэлээд hero that brings the earlier chance, which really helps against the chrono. So in that way, Spirit-ийн will 7 be дахь happy for a big part Bang. of this game. And За зөвхөн юугаар л юугаар тоглосон доо. Одоо авч болох баатруудаас нэг юм бол left to be picked. Spirit-үүд нь байна. Ember тоглоно, Earth Split тоглоно. I really expect the Pango ban, but it's gonna be the Storm-ын бандж байгаа юм. За манай чи Pango Manga-аас айгүй сайн тоглолт. За Larly өдөөс яаж тоглох уу гэдэг. A little bit more worried about the backline jumping. Oh, Navi with the Pango left in pool, it's usually. Понто исэн sorry bro гэнэ. Тамира нөгөө юу eruption мөн үү? It's been Хамт тоглож бас автоо унждаг. for many teams. You have a last pick, you have to pick mid. Just ban a hero, but Spirit not banning a Pango for me says there's a plan. Either put this Timber to try shutting him down. So Navi-гийн 7 дахь бан. Or Larl is gonna be picking. За бандаа таавн хүчтэй баатар авах хэрэгтэй гэд бодохоор Like a Templar. яа дүүди харамд. За Sanctity-г хамт үзцгээе. Бөрөөдөр. За Pango бандаад Ember member дарыг хэр жоохон сулдах гээд байна. Разор дарж болох юм те. Zeus. За Zeus. I mean, that's За Chrono-ны ардаас дэмэжтэй лэндэ ихэр баргийн юмд ялагдаад байдаггүй баатар. hands you actually deal Я өрөмд бим ба. HP going to be very nice against Timbersaw, especially if it is lol on the mid. За Navi-гийн ростер одоо энэ дээр л шалгагдана да guys. Өчигдөр бол айгүй сул багтаа тоглолцсон угаасаа. Өчигдөр бол тэгж нөх амар чансаа масагийн шалгах тоглолт болоог бах гэж харсан. Миний харснаар бол яг энэ дээр л хэр стак байна.
Ялах бол заавал албатай биш. Ер нь бол нэг үзээтэй сайхан тоглоом гаргачихад. Тэгэл энэ season ямар хөө байхад харагдан да. Хайш гэрэмд. They don't look too good together in terms of speed of how many plays they can make and how active can they be. За Team Spirit-ийн тав драфт юу бах нөө. За Zepsi өдөөс Larl Spirit-д дарсан ч болох юм байна дөө. Ember Void гой ганклчдаг. За Timber-ийг enable хийгээд хамт дэмжлээ явчихна гэл. За яг Timber-ийг mid явуулна гэж бодоод Void-ийг контролж болж байгаа дээрээс. I think that's the other one. 60 секундын хугацаа үлдчихэж байгаа. Timber flex түү яах вэ гэж бодоод гшүүн. Void ST-ийн өдөөс бол Timber бол яагаад чихгүй биш. Zepsi өдөөс бас сонирм болчихлоо та. За Sladar аваад. За mid Timber болгож байгаа маань. Sladar versus Sven yesterday. I'm going to do it again. How don't you remember? You cast this game. And Yeah, collapse Sladar. It's a great matchup in the lane, but throughout the game, Zeus. That's Timber өдөөс ч тэгээд сайхан фармдал явчихсан дөө хоёр талаас нь нэг хэцүүдэд байхгүй байх гэж бодож байна. I think Spirit is very happy what they have in draft. Navi is kind of Манай Zeus тэ манай Zeus шүү guys. They survive the lanes and then survive this early to mid game. Яа, гэтээ Spirit-тэй тоглосч гоё шүү. Сүүлд ингээ Монгол тоглогч ийм гоё багийн өдөөс тоглосон тохиолдол хийцээ байгаа лээ. Саяхан Нарман байсан. Тэгэл reality rift-эстэй тэр нэг мажорын. Yeah, we'll have to see how this goes. I mean, again, a lot of pressure on the offlane. I think we mentioned this last time. Ер нь Нарман ч айгүй их энэ томчулттай тоглолт юм шүү дээ тэмцээн дээр. Хамгийн яг ч DreamLeague Аз тусны тэмцээн дээр Team Secret-тэй тоглож исэн. Help his team benefit within the team fights, and it's the same again for Nithri. Тиймээс тэрнээ шууд гарч ирээд тэрнээ шууд авч тоглох нь уу? IC нэрээ LGT-тэй тийшгүй барыг тоглосон шүү дээ, тэ. And actually enable his team to come out victorious within this game 1. So very excited. Yeah, Team Spirit-тэй тоглох Navi-г үзэхэндээ хэдүүлээ. Team Spirit. A little bit of different picks here compared to the kind of games that we've seen here before, so Faceless Void and the Zeus. Yeah. Don't usually get to see. Дотог скрин ягаад бутам гişүн. Тэр жоохон жижигхэн лайн үлдчихэж байгаа өнгөнүүд нь харуулдаг. Тэрийг харахгүй бол надад амар стресстэй байна. Against the Faceless. So he's not going to have the best of time on the lane, is he? No, he's not gonna, but Navi. He does have a Crystal Maiden on his lane. За одоо л тестлэн дээ энэ багийг. Which is somewhat helpful, but I think he's just Faceless Void is sort of a creep in a lane, like where he just doesn't contribute much. He doesn't really have. Пушкагийн нэр кьюттэй. Пушкагийн нэр яцсан. Is a good spell to like. За Ятарог яаж аргалах нь вэ? Ятарог ч тэгээ аргалагдахаар тоглоод лээ дээ. Сүүлийн season 23-ын финалийн тоглолтууд Монголууд тэр. Ер нь жоохон суларцсан харагдаадсан. За Spirit-тэй TI баг дөө ер нь. TI ч юм уу айгу өндөр шагналын самтай тэмцээнд төрүүлдэг баг. За нотлогийн чинээс ярихад 15 сая долларын Riyadh төрүүлсэн. За TI-ийн шагналын сан бага байсан ч гэсэн төрүүлсэн. I tell you what though, at the draft screen when we just saw the heroes, it was very noticeable to see Sanctity until everyone decided to pick their own and oh my gosh. За булж авч жаад киллний оролдлого apply хийж болох юм байна те. За best of 3 тоглолтууд байгаа шүү guys. За DreamLeague closed qualifier, upper bracketing хоёр дахь тоглолтууд. За булаа зүхтаасан. Both teams now fully aware of each other hanging around here within this area, so both of them will back. За хоёр багийн хувьд бол тэгээд анхудаа тоглож байгаа юм биш ах уу? Navi ч том нэртэй баг. За Team Spirit бол нэлээд scream бол тоглож л байгаа. Нэлээд тоо юм бэлдээд. За Collapse ч Divs ч орж ирээд. За Malad-ыг нийлж байгаа. За чи Malad дээр баг first blood болохгүй байгаа юм шүү. Divs л явна. За Азар Mira first blood-ыг авч байна. Яа Timber авсан бол жоохон төвхтэй л ах байлаа. I always emphasize and I think
you're already bored of me saying how important it is to not feed the first ball before the lane start because it can change a lot. Азар мира авч байгаа ч тэгээд first pod авсан 4-ийн Rubik бол тэгэл давраал эхлэндээ. Уур нь юм уу аркан бүүц нь айгүй эрт гараал. Лин дээр фейд болц бамдал. Of bad things for Navi. За ятароо. Classic Dota things, I guess. За булуулаад эхэлж байна да. За Луна тэгээд Батрайдер хоёрыг ерөнхийдөө. За ер нь Sladar 3-ыг ч гэж хэлж болно. Shadow Team нь Стич нь lag контролдог батар шүү дээ. За Лунаг болгоод illusion-ыг гаргаад контрол чинь барччих юм бол дайнууд дээр гүйж өгөхгүй ерөөсөн. За тэнгүүтлээ лаасагоос хүмүүсээ аврана. За шарта авчих юм бол за Батрайдрын нөгөө Napalm stack. За лаал гол яах гэдэг. За тэр Малади дахиад унаж байгаа юм байна. So the Slattering corrosive face үлтэнээс арилгадаг. Төвхтөл болтроо энэ ST гоё тоглож байгаа юм бол энэ тоглолтын дээр. За дээдлийн лайн бүр савуулах нэ. Void mode-ээр Slatter-ийг тоглох айгүй хэцүү шүү дээ. Милээ батар болохоор. Башаа стаклж байгаад орж ирж балбаад байгаа амар төвхтөл байгаа. За Sanctity ямар ч голын лэнийг одоогийн байдлаар илэрхэж байна гэсэн. Гэтэ ер нь гайгүй дээ тийм периодоос. Гэс аркан бүцээ гаргаад. Одоо шинэ аркан бүцээ яг манай айгуу сонирхдаг болсон учраас манай аргалт маргалт. Айгуу багтаа мэлээ батруудаас сайхан фарандал авах бах та. But then again, even if it goes like collapse тэр нэлээд багцтай болж байна. Dilation-д авсан. Pink 250 байгаа гэсэн шүү дээ. 250 Pink-тэй тоглоно гэж байхгүй шүү дээ. Sanctity Монголоос тоглоод байгаа юм тий. If they do harass him like they have done now, they can do some big damage here and force him to not be as aggressive as a Slardar wants to on the lane. Читрийн пак макийг харахад 250 Pink-тэй биш л байсан да. He buys Orb of Venom, so he's going all in into the aggression. So after they collapse Orb of Venom авч байгаа. За Orb of Venom авч үлэн яванда Orb of Corrosion болох байхаа тий. Sladar Slark мэтийн нэг олон цаг шаардлагатай баатрууд дээр л Corrosion гоё байгаад лээ дээ. Attack speed-ийн бафлаад дээр Мира барыг зайлаад өгч байгаа юм бол өргөөд гүйсэн time oct орж ирэхэд зүрөд crashed ч байгаа. За Мира дээр зүрөд маш гоё килэг. Got himself a second Wraith Band coming in here on the courier, which means he is going to be able to tank up a lot better against these attacks here from Collapse. За ятар бол Void дээр ингэж хоёр Wraith Band авч тоглоодсэн. Тэгээд хинч тэгж тоглохгүй байсан. За triple дээр шилжээд эхэлсэн юм болоо да. Ятаргийн Void Band ч бас гоё шүү дээ. Dota өнөөдөр бүр болохгүй байгаа мó гэсэн майд би тоглож үзээгүй л. Sometimes the best defense is being aggressive. That's what they're showing there. За ятараас илүү грип алдтал явж байгаа. They get a kill and that elevates all the pressure and Сэгалтай би нэг алж чадахгүй сайхан явжлах шиг байна да. In a minute there's going to be this additional damage that might break the lane. There is, yeah. Ялаар л нэлээ хэцүүхэн явж байна да лэнд. Танго манго дуудаж систем их систем лөө. 5 minutes 30 in, then we should get level 6 on the Zeus, and then this is a possibility to start pressuring here on the side. Dryground-ны орд ер нь зайлчих юм шиг байна да. Алга болгоос нь навна гэж байх уу? Автсан. 120 гол DC. За дээрэс нь зөндөө XP авч байгаа. За Sanctity Larlаас ер нь илүү өвчлөөд үү лэн дээ. Chain of shame home. Too much pressure from never heard of like that. За тоглолтоор за 2-1. It sounds silly. They usually call it walk of shame, but he has a chain. So it's going to be a little bit faster. Crystal Maiden гэдэг батал position дээр өвчтэй байгаа тонд дор ятор бол дайрцсан нөфид урд нь стандарт баг унахчих байхаа. Double edge орж ирсэн 3 удаа
Шори poison тулсан гарах ямар ч арга байсан уу? Гоё kill. As they get themselves a kill bottom, as you were saying, had to make sure to not get any misplays here. За Юраги Navi coming out on top here on the side lane. Fortress Something that we weren't expecting. Yes, and now when he comes again after a creep wave or two, there's gonna be a Ятаргийн байдал айгүй хэцүү л болчлоо доор. Цэнта хэлмэ авцсан бол одоо дахиад ивсэд авсан. Double edge. За хойноос Малади ороод ирж байгаа маань Ятар өдөр маш амархан kill Sanctity-гээс Thunder God Wrath орж ирээд киллийг дуусгасан. За энэ нэмж kill авах боломжгүй юм шүү дээ Team Spirit. Мипошка доор баларцсан байсан Shadow Poison-д унаж байгаа юм байна. Navi Sanctity гол гайгүй бахаа үсэрч болж байгаа. За доор өргөжлүүлээд бүр Мираг унагсан юм байна. За булж байгаад станцсан юм болоо да. I don't think there's a better way to use the first Zeus ulti. Yeah, he gets only kill on the Luna, but he sets up for two other. За Navi ч алхаар байгаа юм байна да. Нилээн том тестэнд орж энэ дэр collapse дээр kill авах боломжтой Юра дахиад нэг баш boom. 6-2. За Team Spirit-ийн laning stage-ийг балруулж байна да. За Navi-гийн шинэхэн рострын хүрээ заяад. За уул нь гоё клипсэн Мипошко өөрөө баларж байгаа л да. Дээрээс нь за заяа зэндээс шиг авнаа. Мипошко зайлаарай л гэж байна да. За мана байхгүй одоо энэ чинь нэг 40-50 секунд зогсгол бол л да. Yeah, 7-2. But that flame break, I mean, Centaur will TP in and secure the room, but if not for that TP, it would be a hell of a outplay. Yeah, free pass авч байна. DS гэдэгчтэй юу гэсэн ч юм бэ? Tell you what, for 7 minutes in this game at the moment, we're really getting some action here. This is what you love. За laning stage өнөхөдөө crash Ятарог сүгдүүлчлээ. We talked about it during the draft. The 50-50. Тэний collapse-ing network ямар амар байгаа юм тий. Талаар л тэгээ лэндээ байж чадахгүй л байна да ерөөсөө. Зевс юудээс damage-ийн дийлэхгүй дээр Малад илүү дайрсан. Маш том damage. За дахиад нэг баштчаад унахан да. Малади stampede-уулаад гарчихсан байгаа. Юра ганц гэр бомжуулсан Chrono гарахад байдаг. Дахин нэг удаа Thunder God Wrath Мираг нэмээд унах нь ойлгомжтой. Хүсэл Chrono-т нь хүсэхгүй байсан ч зүгээр өөж. За галаас нь даварцсан Zeus улмал давраад байна да. 2 core дээр Thunder God Wrath kill хийчлээ. За Zayц гол руу. За Sanctity онос. За Sanctity mana муутай нэмж damage хийх боломж байхгүй. Chakram тун өргөж татаад Laral дээр килийг. За Maladi онос ирж байгаа. Sanctity Arcane Boots болтоо алдсан. Maladi балраад хэлж байгаа Laral хурган манатай дахиад нэг Chakram явуулаад килийг дуусгах юм болов. Мипошка килийг. За Sanctity sideline дээр 2 kill авсан ч гэсэн тэгээд Laral-аас network тутал байгаа юм тий. 50-50 would be great for them. They were pretty much stomping the lanes before these two kills. Чи collapse ямар айтан бэлт их нэ Orb of Corrosion Eco-Saber болох бах та. За Linux дээр жамартаж болж шүү. Void network 9 дээр ингэж 2 мөрт явж байгаа гэдэг чинь сайн шүү дээ. За тэгэж их ингэж network-ийн network chart-ын дээгүүр яваад байдаг баатар бол биш. Лэнэсээ. За Laral миний мэдгээр лэнлүгээ гэрлүгөө 3 удаа харьлаа. За сайдлын дээр ямар нэгэн тусламж үзүүлээгөө. Зовлон Центаментагийн ирлэгдээ тийм бирч. 2 вайрлын дээр дараалах хэвээр. За доор Ятарыг дахиад бариад авсан Sanctity Sai 2 ханаас ч би гарч ирээд Stampede арж орж ирээд Ятарыг зайлуулах нэ. Килик Sanctity. За Felis руу юу юуг гарч байгаа.
up and catch up to this faceless void. Further put behind. За Яторогийн Dota гэдэг тоглоом бол бүр бараг сүрчлээ дээ энэ гейм дээр. Not having fun at all. За нэлээ их стактэй л унаад ихтэй. I think the only way here is to Тэн стакийг бол лаар л авах юм шиг байна. let this tier 1 tower just fall and go farm here. I mean, Uragi does have himself a mask of madness on the way. Chronos Yura, is ready. double So could band. rotate in and help attempt Madness to гэсэн get a kill item here хийж on байгаа the юм mid аа. lane. He does have himself that TP. Yes, but meanwhile he's gonna be hitting this bottom tower. The last hit is very juicy. Can he get it? Trained professional it's doesn't Capel. get it. За Юра. Capel just Voiding looks game so гоё байгаа, bad. Zeus их гоё байгаа, Cintag их маш гоё байгаа. If Do it this sometimes. game before the draft, after the draft ended, someone told you that Collapse бас ер нь амар дээр тавьдаг хэлчихвчтэй тий. За Void mode үлэнд нь байхгүй юм өнөөдөөс нь like I would be laughing. Cross ч зохиод. No way, but Void gets a bottom tower, goes back top through the gates, ready to TP mid if needed, as you said. За Madness-ны хараас тэгэл Everything he wants, even more. За Nefrit дээр kill байна уу Team Spirit-ээс байтлаад авсан. За Rubik-ийн байд чанга ордгоо яах ч аргагүй. Way too much damage for the Маш Sentinels чухал to handle байсан there. kill-үүдийнхаа нэг хийж авлаа. Rewhirling death and the chakram is all pure damage coming out there. За тэгээ Яторогийн Баатар нэг давуу тал нь Will find a quick kill. за ингээд Лэнэсээ дутуу гарч ирсэн ч гэсэн аюу хурдан барьдаг. Careful. If you give Spirit an inch, they'll go a mile in this comeback. Or maybe perhaps they can go for collapse Chronos here on ready. the... За Collapse дээр. There's a rotation here from Mirror. Stolen Frostbite. За Rubik-ийн Frost байд чанга ордөө шүү. CM-ийн дайрцаас бараг 2 дахь хил орж гинөө. Oh, lol. Лаарл Stampede comes Temperature back. out. Тонс Stampede дайрцсан. Oh, Thunder. they don't За catch Bolt him миссэн. there with the lightning bolt. Lol gets away. They За did Малати miss яг рүүний Stampede хажууд there байсан өөрөөр too. дэнайлж байгаа юм. Meanwhile, in За the өөрөө river, баг унаад өгч байгаа юм болоо стиктэй Малати зүгээр. some trouble. Nice time dilation. Мипошко өөрөө балраад эхэллээ. Киллиг Юра. They find the kill. Killing spree for Uragi. Not too unhappy about that sequence on Spirit. Forcing out. Тэгээд олон хэлээр заарна нэг тав network-ийн зүрх баг байхгүй ш холбоод надад юм байдлаар. It will open up a mid play with this blink dagger. За ятаар бол одоо ингээл jungle нүдэл явчин да. Spirit about 1 minute to use the void, not having TP. Can they do it? За стакн дээр нэлээш навчраа ицсэн. I mean, still has that chronosphere ready on the way to be completing the So mail. Collapse and Blink Dagger ирэхэд гарч байна. Very good in regards to net worth still here, the faceless. And Yatoro attempting to catch up, has a stack, going to stack again within this triangle, make that. За тэгээд Сунагийн нэг яриад байгаа давуу талч ерөөсөө л юм шүү дээ. Void бол хизээж ингэж фармдж чадахгүй шүү дээ 13 дахь минутын дээр. Хана Magnus Sagnosтай л байхгүй бол. 4,800 gold. I wonder how much Uragi is going to get from this. За Navi дөрөөрөө смоклоод. За triangle руу орж ирж байгаа л да. За одоо нэг алчуулстай жи утгатай давуулна. Can they smell this? If they find the Luna, this would be perfect. Ятарыг нэг алчуул утгатай да. Be so big yet they see Yatoro. Ятаро мэдэрсэн үү мэдрээгүй юу? Get him though. Yeah. За яах ч аргагүй тэр нэг тоглогч сайн мэдэрч байна. Stack нь улгаалжуулна. But they will take all of these stacks which further За Лунагийн киллнес баг үнэтэй шахуу авж байгаа stack таа энэ. understand that they were coming for him, but За map нэр ерөөсөө 20-30 секунд хүн харагдахгүй болонгууд л зүгээр фармчээс stack юу хийдний бүгдийг хаяа зайлшиж байгаа. himself bottom, so not able to recover from that ginormous stack. За саяны stack-ыг авцсан бол network дээр чинь 5.5 мав төгөөд. Still better than. Void-оос 1000-аар дуулж ирэх байлаа. Kill alongside Yeah. it. I mean, Yatoro, I feel like it's a great skill, but hold it to Larl. If he goes here, he might За get caught. East-рууны Ace sanctity from за rune control гоё. Probably the best one he can find. Through their empowering this Navi lineup. За Ярагийн дараагийн хэм сонголт мэс том. За айгүй But стандарт. as I said, like Пэл it's a явах нь great да. skill to know when to За give up. Мипошко things, энэ айлынхаа you know, triangle-ыг if фармд you're a гэдэг carry даварч player, өгч байна да. Like 99% of carry players just stay there because oh my god they're taking my ancient stack, but Yatoro just has a mindset of Ялаар шалтанка яараас нь шууд eternal shot-ыг гаргаж байгаа. what is the other choice, feed myself with it. За Zeus spot damage аав. Тэгээ mana аргалсаар алхайг болчдөг Makes доо. a great player. Looking at Mipошко. just checking out the items here on Zeus, has that phylactery. 1000 голдын дээрээс blink. Trying to obtain a
Kaya here. За Sanctity яаж тоглох нь хүмүүс айгүй Kaya сайн явж ирсэн аа. Араас нь Manta авч тоглоод цаар ирчихсэн. Шарт Manta гэдэг. Тэр чинь гэдэг нэлээ өвчтэй харагдаж байна да. Сая эцэг доор. Stampede дарж өгöd гаргачих жоо. Coming somehow, just ensuring but Jennifer 80 seconds down the drain and collapse. Тэр чартын 3-т явсан хийвэр. Start playing around. Тэгэл амар лэнүүдээ ялчил нийт орт нийжлэх л байгаа юм да тийм. Тэр нэг багуудаас явж ярихгүй. Sanctity ямар чанга зөвхт юм бэ хойноос нь Flaming Lasso маш хэрэгтэйсэн хэлээж авч чадлаа тийм Spirit. За хаан Юра Madness дууссан. За гурвалжангаас нь хөвгөө гаргачихж байгаа. За Sladar чаасаар 30 чанга зөгч шүү. They would happily take 5v5 engagement or 4v4 engagement, but the small engagement. За тоглолтын kill ярьцсан 11-6. There's just too many little things. Зөвхөн Баатар болохыг тэр нэшрээд аваад нөө Цинта нэгийг авч байгаа, Timber нэгийг авч байгаа, Sladar нэгийг авч байгаа. За Strength-ийн бүх Баатар л баших уу. Тэр нэшрээд гаргаж байгаа юм байна да. What Navil will do, they will gather up 4 heroes. Зэларлих бассан. За дээр заахлаад Chrono амжилттай хойноос Nefrid ойрхон байж Thunder God Frat damage тусламжтайгаар. За Yatarog бол ч доод тоглохгүй юм байна уу? За манай Yatar ч бас нэг ингэж баларцсан гейм дээр юм ихгүй байх гэдэг юм шүү дээ. Йоо баярагаас 10 еврог нөөш нэргээс илгээсэн байна. Thank you bro. Зөндөх баярлаа. Зүрхэлчи баяраа. Thank you bro. We use Lasso, we get a Zeus kill, we use Chrono, we get a Luna kill now. Now it's a turn for Spirit to go on aggressive hand. Gonna smoke a street. Will they find the Nefrit? За Nefyo. За бараг секундын дотор алчуу да. Centaur штэ guys. Зүгээр нэг Баатар биш. За эзэн чи бараг баригдах байх гэж бодож байна. Ханас Timber ч байна. Малади. Шарта авчихсан. Frostbite 2 Баатар дээр ямар гоё тоглоом Малади уулна. Зүрүүд freezing field тулгалаад авчихсан байгаа. Ятар ойноос. Юрагийн гайгүй Ларл тэнчээ хойдыг тусахч үедээ яана. Юра унчлаа хасахгүй руу. Зай цон балраад хэлсэн. Зайс чакрамж орж ирээд Зайц дээр 4 дэх кил орж ирэх юм байна. Sanctity л ганцаар амьдулдаж байна. Ай. За Spirit юм да тий. Сая тэгээд амар бэтэлчлээ. Semi skill-д айгүй гоё ороод эргээ арчиж байгаа байхгүй навыгийнхан. Зүгээр шууд time oct бол void semi өхүүлэл тэр бүгдээ гарцсан газар. Semi skill сая амар гоё ороод навыг өөртөө бэтэлчлээ. Тэгээд гарч явах хэрэгтэй юмс юусоо гарч явж чадахгүй. Аалчих юм шиг нүдэнд нарагтаад. Тэгээд үтсэн нэмэр байсангүй. За Ятаро комбаклаагүй хിവэрээ. Тоглолтын 18 дахь минут. За Ятаро энийг үнэрлж чадах уу? Арцгай. Ятарогийн 5 дахь хөвгөл байх болно. Ятарогийн 5 дахь хөвгөл байжээ. За өстө хангалттай алж ин да Ятарогч. За болж шүү. Од тоглогч ингээд хараа. Эрдэнэтээс Modern Thank you bro. Зөндөх баярлаа. Аа. Стрим зүгээр байна. Лайв гацсан байна. За манайха стрим мэдэмжгийг хүсэх юм бол лайк дараарай. Nefrid Ларлаа таарсан Ларлуур зөрөөд үсэрч байх юм. Инвесрүүнд дартсан. Detection байхгүй л гэж бодож байна да. Хэдүүлээ 1000 лайк хүрэл Sanctity барыг энэ Spirit-ийг Навитагаа нийлээд хөнтрөн дөөгөөсэй. За тоглолтын киллер 13-10. Заяц. За заяц унахнаа. Ята
ерөнхий санаачлага алдчихлоо тоглолтын. Уул нь айгүй гоё өөрсдийнхөө дотыг тоглоодсон. Доор нефрит дахиад баригдсан. Frostbite гоё. За чи Stampy-г аваад арахгүй мүү? Stampy-г аваад дарж болохгүйсэн юм хтасаа. So maybe perhaps they can do something juicy here with the Chrono. So тоглолтын kill 11-13. Not enough damage to take down Lol though. That is what they're lacking. How will they kill this Timbersaw? What do they need to do in order to take down Lol? I mean, if he's alone, like if they catch him outside of his team, they can do it. За ятароо. All the spells like Veil, Zeus. За одоо тэгээд item уутай гээд jungle тонгод өгөхөд байгаа. Багтаагаа нийлээл ядаж нэг loosen beam дарж өгөл явна да. За Na'Vi-гаас counter smoke явж байгаа. High ground. Уул нэг хөвстом 5 баатар тэр Chrono байхгүй юу өнөөс нь байцсан. 4 баатрын Chrono. Маш гоё team fight бүгдийг налаач юу. Ларлиндс гарах ямар ч боломж байхгүй хасах 3 нефритийн. Аимшигтай хөвстом байла. Йоо. За ажуугаар норж иж байгаа донешн бүгдээр эзэндэх баярлаа. Йоо. За ингээ ингэснээр үргэлжлүүлээд Рошин авах боломжтой болж байгаа. Юу аимшигтэй хөө энэ. За ингээл манай багийн чансаа ингээд харагдаж байгаа шттэ guys. За тэгтээ best of 3 series. Газар дээр Chrono-ц бол бас гоё харагдах байлаа. Ят Юрагийн санаас нь 4 баатар стандад өгч явах ч удаа станд болсон 4 баатар Chrono-д чадахгүй мажуури аврах гэж юу аах вэ ч тоо. За тэрний ажгаар donation хийж стримэд дэмжиж байгаа хүмүүс бүгдээ thank you гэсэн тохирлаа. And you can press like also. Ямар юм болоо гэж таг яавар утгагүй юм болж байна. За Юрагийн чи Mjolnir Madness-тэй item build-д нь таалагдахгүй байна да. За ямар ч tournament time амжилттай. За Sharding Nefrit. Центагийн Shard чинь double edge-ээр Баатар ононгууд яадаг үстэй те. Strict double ч яваад байдаг үстэй те. Мира энэ ч баг Guardian Grace гаргаж байгаа. За Ятарог ингээд одоо тоглохгүй багтал болчихно доо Team Spirit ч болно. За тоглолтын 22 дахь минут. At least Crystal made them both her own and the Shadow Demon didn't, but after the Aghanim's he will definitely go, and we didn't speak about it. The Shadow Demons, I are kind of rushing this Aghanim Scepter. So Yataro. Thank you bro, thank you. Or a Glimmer Cape before it. I think this is super valuable this game. So Team Spirit X-тэй voidнуудаас яаж тоглох вэ? За манайхан Chrono үлээгээд жоохон суучж байгаа. Таулын force хийх гэдэг шаардлага бас байхгүй. Maybe perhaps like Nefrit if he gets himself corrosive hate, like what's the plan here do you think with the Aghanim's? It's both, but most importantly both. It does break the Slardar. It kind of puts him out of the game. Like every time he tries to do something aggressively, comes into the fight, he's gonna get purged. Тэг collapse нараа гэдэг сонголт Aghanim Scepter. He's just gonna be sitting there like a creep. Хөөрхий 23 дээр Manta Madness тэгэл болоо. Зараас нь backup гаргаж байгаа. Лунагийн гаргах damage-нээс бол айхгүй юм байна. Нэг 40-50 минут тоглолцтгүй юм бол. No longer called spell immunity anymore, remember? The whole BKB change. Gosh. Ми Пошка TP out амжилттай уулын спотлуулсан. TP cancel хоолоолаа. Доор collapse. За парчтуулсан бол үгдэг гэсэн гоё Stampy, stolen Stampy. Click боломжтой болчлоо. Click TP. За энэ удаад Мира. Stampy гавсан. Мира. Яа. Oh, not able to get Mirror there either, just TPs away. That was a super long TP, almost gets caught there, but only way. За санктити Manta-га гаргацсан. Beautiful stuff from Mira. Гоё дэмэжлэгтэй Manta-тай зөөсч. Their own Tormentor and it
Batrider shard. I just want to highlight too here, Milan. Yatoro, he has been able to get some space. He's been able to. Thank you, Suhe. Зөндөө баярлалаа. That we don't usually see within the pro games at the moment. Yatoro has decided to go on a dragon. Бачкай. Thank you bro. On the Luna. За Санжан яашаа. За Юрагийн айтем бол гоё юм уу муухай юм уу? Dragonlance pick up for the Luna. Нэг сонир хайбрид билд болоод тах шүү байх юм. Know the exact reason. Сейф юм уу гэхээр сейф юм шиг биш юм шиг. Дэмэж гаргадаг юм уу гэхээр гаргадаг юм шиг гүүч юм шиг. It might be something to do with the Void or Centaur not going BKB, and like if they try to lock down onto him, like he can always get a pike out. Yeah. If he Career decides to kill go forward with it. So I would just think because it's a read, they're not going BKBs. If I buy a pike, whenever they jump me, I can just pike out. Oh, and going a Sanjin Yasha here on Yuragi, so has the status resistance. Дэлсэн цаанаас зурцсан байна уу бро? Thank you Togo. What does the Sanjin Yasha Зөндөө have баярлалаа. Yuragi against here in this game? Nice force from Porsche. I think it's Lasker, right? Жагама тайртай шүү. What the fuck Togo гэж нэг бро. Орой Монголц байна уу? Орой Монголц. Мань баг байлахгүй хуу тэнцээ гээ яахгүй стримэж явах чи. Би тэнцээ го мэдхгүй ч илүү өглөө. Яах удаа л гэж бодож штэ. Yeah, Yuragi. Oh, Yuragi. I mean, he's right near Miposhka. 10 seconds I mean, on the Aegis. I think the ward actually spots. Тоглолтын киллер 16.1 Navi under pressure Nefrit энэ удаад стандартж байна. I mean, Nefrit just missing the hoof stomp there, getting a little bit too confident. Aegis expires though now on your. За Miposhka force-д болчихсон байгаа. За тэгээд Flaming Glass хэрэглэхээр зэг нэг дайны дуун тавьд хэрэглэхгүй бол ST-г өдөж байгаа хэцүү хэцүү. За өөрөө эхлүүлэх юм болч тэгээд юу зайлаад өгнө гэж бодож байна. За ингээ Яторогийн нэтворкыг арах юм бол guys 5 аллаа штэ нүний чинь. Тэгэл Юрагаас одоо ердөө 1000 нэтворкор дутуу явж байгаа. За энэ вард айгу од болцсон байсан. За хүмүүс яг нэг сар 2 сарын өмнө саяны вардыг ерөөсөө шалгаж олж мэдэхгүй байгаа гэсэн тэгээд. Одоо бол нэлээд common шалгадаг газруудын нэг нь болчиход байгаа. За Ятаро тэгээ network цайжирсан ч гэсэн айгүй их passive itemтай учраас гарах damage-нээс нь одоохонд бол айхааргүй юм байна. Хандаа гарахаар жоох юм байлаа дээ. Скади гэжсэн хандаа мандаа гаргасан дээр хоо. Би мен дээр жоохон damage гаргаж өгөхгүй бол. За Ятарогийн барилыг мэдсэн шууд пиднэ. За 3 батареи хөдөлгөөн. Хаяа, илүү байгаа дээр юм хийх хэр хэцүү юм те Team Spirit. Spirit гэнэ Navi. За жагама тайртай хүнд баярлалаа. Thank you bro. 10k нүш нэттэй л гэлээд. Зөндөө баярлалаа. Thank you. За Юрагийн дараагийн item сонголт Ive Scary. За Лунагаас бол Butterfly мүд гарч ирэхгүй гэдэг нь ойлгомжтой болсон. 5 алдсан. Nothing to stop it besides the chrono. Ямалади Solar Crest гаргацсан. За Void-ийнхоо гарах damage-ийг сөрхөн бавталж байгаа. Одоо ингээд Луна муна ингээд хойноос тоглож байхад айлын спортууд иймэрхүү item авчих айгу төвхтэй байд юм да. Зөхөөд өгөж өгөхгүй ерөөсөн. За дахиад smoke-ны эсрэг smoke. Зүрөө өвчлөө хоёр баг. За одоо бол үзэл үзчихийл гэж байгаа бах та. За Ятаро агним шаардаа гаргачихсан. Кронод болохоос өмнө шаардаа дарчих юм бол за Кронод дотор баг өгөхгүй дээ. Has those mantra illusions now though on Sanctity, so able to use the lightning hands and push the way. Лунагийн illusion эсрэг Zeus illusion баг саваа таниад байна ч ч үү. Very very helpful here to clean out the Manta style illusions on the Luna too. It's actually quite impactful. Yeah, I didn't think I'll ever say it in my life. Тэгээд тоглолтын гэлэр 16.11 2 баг Рошон өвлөгээд жоохон суучих шиг боллоо. It's not too bad. Ялаар л дараагийн item Lotus Orb. За Zai эзэн чи агним гарчжээ guys.
Энэ яг нэмч бозортууландаа сладар тэр зоогоо хийчихад спринт нь юусаа ажиллахгүй. Ингэж хурдан гүйж чадах болчихно гэсэн үг шүү дээ. Ниото жагаматай хайртай шүү. Аркад нүсэн зөндөө хөөрлөө бро. Thank you. Стримэд юмчаад баярлалаа бро. Яран 6.11. За Рошан бол гарсан. За доор гарсан Рошан байнартай. Zayak is not here though for the fight if they do decide to go in or they get jumped here by TSPIRIT. They just saw Yuragi as well. Time walk down here near the camps. They will smoke up. Lol coming forward here. Таарла. Юраг харж байгаа блинк гоё. Dilation дүлцсэн. Мипошка. Я тавын болох гээд байна да. Мипошкагийн smoke break гэлцэн. За Void-ыг шууд 100-аас 0 руу чадахгүй дээ. 100-аас 0 руу чадахгүй. Цаана Нефрит үсэрж байгаа. Ларлыг зайлуулчихж байгаа юм байна. Хасах нэг нөгөө тал хөрвүүлээд мэрэг унгахын болоо гэсэн Ятор өдөр Chronosphere амжилттай. Ятор сатаник байхгүй үндс recovery хямж боломжгүй баха. Мантага дараа тунаж байна. Нөгөө талд Collapse дахиад баригдсан. Хасах 3 Yuraгийн triple kill-ийг. За ердөө 2 support нь л арай гэж аим гарлаа. За Yura бүр pickup дарах шаардах ч байсангүй. Вау, гейм нэг баг аваад байгаа юм шүү дээ guys. Okay, let's go now юустэй. Чатан дээр чант мат байна уу гэсэн. За энэ чами пошка. Яа, за амар анч. За ми пошкагийн тоглолт гоё. Энэ тоглолт бол гоё шүү. Клифи хадгалж үлдчихэж байгаа. Клифи хадгалж байгаа. Тэр 3 зөвхөлсөнгүү дээрэс нь. Рошон алдсан дээ. Will start to hit into this Roshan. A perfect script once again. За тоглолтын киллер за 20-11. All abilities you win a team fight and straight into rush you go. We hoped that За Лунаг гэхдээ үнэхээр гоё shutdown гэж бодлоо энэ тоглолтын дээр. Юу ч хийлгэсэн юм шүү. Ятаргоос баг за Void-ийн киллэн дээр л нэг би имдэж тусалсан да тий. Тэгэхээс бол Ятаро энэ гейм дээр огт байхгүй байсан юм шиг л тоглолоо бүр. Тэ дахиад пачтад авцсан. Dilation-с гарах юм байхгүй. Дахиад change чадахгүй Nefrit цаан сурж ирж стандаад. Мархан гихчин кил орж ирэх нэ. Yura unstoppable. Collapse нэрээ гэдэг сонголт. Flacking bar. За тэгээ backup дараад чинь demonic parch-наас гардаггүй шүү дээ яг үндэ. За тэгээ ST гэдэг батарей хүч юм чи харагдаж байна да. Хэрвээ агни авч чадах юм бол за агнимгүй ST бас ч гэж гайгүй guys. Нэг дээр нь л парч марчсан. Урд гарсан үе хэцүү яа өнөө. Ер нь Void чинь Lennis-с ялагдаж гарч ирээд ихэнхтэй шүү дээ ихэнх үед. Тэгээ Chrono-гоор ганц 2 kill хийж аваад ажгүй геймдээ орж ирдэг баатар тэгээд Yura-гийн хувьд бол багийнхан ч Lunag айгүй их гоё яллаа. Өөрөө ч Lennis-ээ гоё гарч ирлээ. Тэг илүү байсаар байгаа л. Тоглолт дуусах нь яах нь. Миний бодлоор эндээс Team Spirit ямар ч comeback-лах боломж бол огт харагдахгүй байна уу? Obviously of course got to remember the status resistance here on the faceless void. That lasso is not going to last for long if they do commit it upon him. Сэдолын киллер за 11-21. За Yura-гийн бүтэн Skadi-тэй болчихж байгаа. Spirit not getting a jump. Манай наавч мөд бүшлэхгүй нэ чинь. Instagram дээр story хүмүүс дуудах байлаа хэдүүлээ нэмж. We saw so many times this Luna be Theodore. За Мипошко л ингээл би болж байгаа л хөөхд байгаа. Ятуру баригдчихлаа. За 90 унах юм бол high ground push явна эндээс 8 секунд шүү дээ. Бүхэл бүтэн 8 секунд.
За Navi is owning boys. Navi чи ялаад байгаа шүү guys. So sad. Don't usually see that, man. 0-7 Yatara struggling this game as much as Navi holds. За эндээс Team Spirit яаж хамгаалах вэ? Боломжгүй дээ. Team Spirit одоо баг damage гарахгүй. Uragi will go to the high ground. Ойлгомжтой болчихлоо. For 43 seconds, even if he has buyback, he wants to force it with the Aegis, nothing much to care about. За Юра тэр 3 эхний клиф. Yeah, Aegis for 2 minutes. За building damage жоохон өрөвдөлтэй. The BKB as well, and a save in the backlines here from Zayak if things go sideways. Collapse. I mean, nice. За ингээ барчуулсан бол Collapse баг зайлж байгаа юм шүү. Гүү юу? Юра. Тайм өгтөд гарсан. Малади. Чакрам дээр за лаасуудад алж байгаа юм байна Маладиг бүр. Лаарлын чи бикап асаасан дунд нүзээд байгаа Мипошко дээр гэлэмжилттэй бол Юра. Нэг унаж болдог Crash 3 Баатар дээр Ятор 2 секундын дараа төрж байгаа. За Team Spirit тооносон дээрсэн хулгайлагсан Stampy Юра. Кронос айхгүй байна. Пимэн дээр унчиж байгаа юм байна. Ихний кил амжилттай юу болоод байна? Юра Кроно байхгүй бикаптай. Collapse. За эцлэг ганцаараа дайрсантай Collapse чи хэм хийж ин да. За тэнцээс түлхдэг. Гоё уул ноос баштаад Collapse-ийг явуулахгүй нү гэсэн Collapse цохоод килийг дуусчвал цаа Sanctity дээр Яторо килийг амжилттай. Юрал ганцаараа амьдулж байна. Chakra тайм 2 секунд өгөл даунтай. За энийг хөөх шаардлагагүй хаа. Толтын гэл ярьцаа 24-15. Хөөе Saber buyback дарахгүй гэж хамгаалж байгаа юм уу те? Gold advantage from that fight and 8000 XP. I mean, how many times have we seen? Кроногоо дайраад амжилтыг үл оллоо. За бүтэ хандаатай л унаагаас нэлийн дэмэж гарч байгаа шүү гэнэ сая. Then they come to a high ground and Spirit is like, you're welcome. And they just kill all of them basically. Кроно доншиж байгаа. Uragi will live because of the Aegis factor, but a big comeback. За тэгэл Лунагийн хандаа чи Дотогийн хамгийн амар хандаа гэдэг байгаа шүү дээ баг. Very big comeback at the moment. I mean, За өөр гайгүй хандаа баяр чинь. finally able to output damage, has 1 kill. Will add 1 kill. Лунатай дүүцхүүс хандаа баяр байхгүй шүү дээ. Base damage If this was a өндөртэй. pub game right now, maybe perhaps there would be Тийм Morphling шүү дээ. Morphling Луна ирлээ тэ ерөөсөө. someone here who's, you know, morale not so high in the game at the moment, sees a 1-7 looter. Yeah, But you got not with this. it's hard for Yeah. Yatro. Yeah, you know he's. Гэмний бодлоор Morphos илүү Лунагийн амираа гээс. Яг тэгвэл хандаа чинь base damage-ний хуваар ордог болохоор Лунагийн base damage чинь бас тулцсан шүү дээ. Targeted here by Narvi. But this is what you want to see. The mentality of Yatoro here, not giving up, still farming. This is what you call a carry, folks. Not someone who goes, oh GG after the, you know, like. Яг бара мара гэж яриад байгаа Баатрууд ч ингээс нэг Карин дээр байдгүй хандаа яг You might say he's гиндээ авах жоохон сонин Баатрууд учраас хүчгүйтчихэл байгаа юм л та. Nice put. Nice. Яг одоо энэ Navi Spirit тоглож байгаа шүү Pro тоглолтын дээр from that last fight is that хандаатай бара мараа гүн гэж бол байхгүй л. now it's ready and still I think fights are in their favor to win when it comes За Яторо Hurricane Pike-ийг нэмээд авсан. percentages like 65 to 35, but it's the Spirit we're talking about. They have beaten bigger odds or harder odds, however you want to put it. We'll just bring up game 3 of TI every time the Team Spirit are behind. За Navi уул нь илүү байгаа даа. Not just game 3, I've watched a billion of their games and it's almost every other game it seems like they should lose. За бүшлэг учраас олох ойлцсон. They have the network disadvantage, they have the, I don't know, the carry to carry matchup disadvantage, yada yada yada. Shut up, we are the Team Spirit, we eventually prevail. And once again, it might be the case. Jesus. EC гаргаж байгаа юм байна. Sanctity is going in a Тамаа Sanctity ч бас тоглоом бишүүлж байгаа юм байна да яванда. Attack speed will come in pretty handy. Hurricane Pike, attack range, attack speed бүгдээр илгаа болцсон. За Team Spirit network-ийн давг авцсан явж байгаа гэдэж яах юм. За түрүүн шиг дөрүүрэн stomp бол дөрүүрэн chrono-дчлээ.
Гейм дуусгахаар юм байна да. Spirit was missing because Miposhka really had a tough time getting a Collapse чангараад эхэлсэн. with the BKB should be able to connect like on a shadow demon. And if he does that, it could turn the whole Тэр Мира. Meanwhile, Унж байгаа бол өгсөн өөрийгөө ямар гоё гаргаад. Заасан заа зорж ирээ тарина. Жимийн авах нь. За нөгөөдөл тэр Маладыг өнөж байгаа. Ятаро Малади дээр барыг соло илүү коллапстай нийлж байгаа алч юм. Коллапс. Заасуугаа эзрүүд кронод орж ирэх боломжтой. За энэ ч байлдах боломжгүй бүгдийн тушаачлаа да. Ларл Ятаро хоёр хоёулаа. Бэйс хамгаалтан дээр үлдэж байна. Нафи. За одоо бүшлэд яах юм бол болж байна да. Хоёр тоглогч байтай. За хэрвээ байбак дарах юм бол 4-9-4 голоор аксыг хамгаалж болно. За тийм спирит баг хамгаалахгүй ч магадгүй баха. За нэг клиф байгаа юм тач. За санктитыг лаасуудах гээд ороод ирэхэд нь хойно Юрагийн яг бив бэлэн байж илаа нефриттэй зүг. За тийм спирит аюу хэцүү шийдвэр гаргахад хүртсэн. Баялах уу яах уу гэж. За Void-ийн Chrono BKB аль аль нь байгаа. За одоо Жилсадарын бай нэхэд дэшээ явна шүү дээ энэ ч тоо. За Роллогоос орж болох юм байна. He will not save himself a buyback. He will go this satanic. Do you think that is the right call here from Yatoro? За Ятаро 6 слот гаргасан ч гаргасан л байна болно. Yuragi does have himself an Eye of Skadi. If he procs this onto the lunar eye field, then will not be able to heal back up. Stand би Sanctity л гэдэг байгаа шүү дээ. What the fuck? Not even going to be able to heal up here against the faceless. They're gonna hear the rush roar. I mean, Яарсан. За хоёр дараач Навил явж байгаа учраас Roard ч байна. Going all in for satanic, buying out. I think it's also okay thing if you're planning to fight outside of base because buyback will not be so useful and they're gonna do exactly that. Smoke, try to find Navi. За дээгүүр явах нь дээ. Navi will dodge it. Just don't complicate. За Ларл уул нь Hex гаргацсан юм байна. Void-ийг Hex-эн дээр ална гэж байх уу? All five together. Don't give a spirit chance. Oh, wait, spirit. Spirit is going for it, man. Oh, go from behind. No. Okay, we'll see. They're going from behind. I mean, Batride here, Miposhka has bought himself a shadow. Collapse хойноос нэг үзье гэж байгаа. Нэг байлдаал тэгэл баг. I mean, they do have it. Барахгүй л тоглолт дуусгандаа. За Ятаро all out хийсэн мөр. Бүх мөнгөөр айтем бодлоо авчихсан байгаа. За Miposhka бас бүр shadow plate-тэй. No, they're going to get themselves back. They're not going to commit it. Right now they're on the high ground here. За Void-ыг шууд алах шаардлагатай байгаа. Тэгээд Void-ыг алах бол баг боломжгүй дээ хоёр дараалж ялангуяа. Miposhka shadow plate дараад гүйсэн нефрит галыг харах хэвээр. Does see the Firefly here and was wondering what the heck's been going on at this side of the map. Why is there fire just spawning in front of me? Well, that's because the Batrider has a shadow blade. I know, I have not seen it either, but за Timber-тэй гоё айтемтай болж юм их. За энэ чи Miposhka баригдах гээд нөө яах гээд Malad Miposhka нэг тэнтэйг модны уур дард байгаа даа. Like you cannot just stand in base and try to defend against this Navi lineup. It's not gonna do the work. You have to go somewhat around. You have to buy a shadow blade on Batrider and hope you catch this shadow demon. За тийм спиритээс ихний гейм салгал салгачгаар л харагдаж байна да. Бараг 90%-тай. За best of 3 тоглолтууд ч үгээс. Тань тоглолт ялаад дууссан ч дахиад 2 гейм аль нэг нь ялна гэдэг. Аль нэг нь ч гэжтэй дахиад шууд 2-0-оор дуусгах нь. They get the best possible shot on winning this fight. They probably don't win it anyway, but still a good try nonetheless. Yeah, let's go. So still has around about 3 minutes and 30 on this Aegis. Plenty of time if they do want to try and find a close stage next stage руу явах юм байна. Close дээр ялчиж qualify болно шүү дээ. Одоо л яг нэг major-ын финал хийчих юм уу даа.
There's meanwhile almost all buybacks available on Double elimination stage-ээр тоглож байгаа. So only buybacks available are on Collapse and Miposhka. Miposhka тэр хөө нэлээд суучлаа шүү. Стигласууд бол алах хэрэгтэй байна да тий. Стигласууд бол араас нь хекст ч өгөөл. Тэгэл Кроног л танклил гэж үздэг юм байна да. How do they need to win this fight? What can they do? Do they just need to get themselves maybe perhaps За Нави бас гендараа шүү. Ерөөсөө бүшилж өгөхгүй байгаа. Just try and jump from there, or do you think they need to go at it a different way here, Milan? I mean, they're just gonna allow a chance for Spirit to make a mistake. They might be just Collapse дээр TP ч гэсэн TP авах амжилттай. Чи бэкап нь байхгүй. За энийг ашиглаад юм хийх ёстой доо. Юра нинжа гэртэггүйгээд галаарлыг кронодж авах юм бол өөрөө X төлсөн. Collapse дээр хойно stomp явчихж байгаа. Өргөд аварсан ямартаж. Чи Frostbite гоё скиллийг авч байна Мира. They have felt the spirit power. Last time they had the Aegis and pushed high ground. I'm just it's going through their head. They don't want to give them another chance. You don't. За Void-ыг аалах бараг боломжгүй юм шүү дээ. Backtrack Butterfly сайн жишээгөөрөө гэд бодохоор. Дээрс нь Scatini статс орж ирж байгаа. Yeah. 2 minutes left on this Aegis as well. That time. За Aegis дуусахад. За 2 минут хүрэх хугацаа болцсон юм шүү. За термометр авдалт байж болно. За Айгранд юусе зөгтгүүд ээ Нави. Уул нь ороо зөгчмөр байгаа гэдэг. Слотарын BKB юу уншиж байгаа. За цаана бол нь булдгаа ашиглацсан да. Нефрид 2 баатар дээр ороод ирсэн. Кроно 2 баатар дээр хийхгүй юу юура. Одоо бол Кроногоо гяндаалгасаар. За Луна хүлээгээд байгаа бол баатар тоохгүй Ракса тоогоод ихэлсэн юура. Cliff байхгүй. Mega Crips гарч байна. Ээгээс усаж өрдөө 1 минутын хугацаа. За Team Spirit ингээд мега амгаалж үзээд үлдээд 96 минутын тоглолт тайлбарсан тохиолдлоо шүү. Like it's just what it is, but Centaur jumps. No follow up yet though. Yuragi slowly being patient here with the chrono. 40 seconds. Тоглолтын 46 дахь минут. Collapse. Dilation осонгүй. За Юра. Хаа нэг ятар өдөр Кроно ашиглах юм болов ашигласан 2 баатар дээр Мирэг цаанаар болсон маш гоё Кроно Юрагигаас. За цаана Collapse 3 баатартай үзүүлцээд байгаа. Малатыг ямартаж байгаа тэмцэж байгаа. Өөрөө унаа байлах шаардлагатай болов. Зүргүүгээ гараа явчлаа тун сонирхолтой. Ятаро байдал бууж ирээд Юрагиг алах бол ямар ч боломжгүй юм байна. За 2 buyback даруулсан бүр. За одоо CM үлээгээд Кроногоо хүлээгээд за бүр гендавл Рошана бас хүлээж болж байгаа. Navi showing the discipline here. They use the chrono. They get a kill on Luna. Luna buys back. They just Санчич бас тэгээд хүндлэхгүй орж ирэл ирж болно да. All they need to do is just wait the chrono out and do it again and it's gonna be a victory. Yatoro cooking the rapier. За тэр double damage руу гарч байгаа. I don't think Navi will allow it. За Collapse яг Warden дээр гүгээд эдэг баригдсан BKB 20 секундыг үл даунтай хойноос парчдаж орж ирээд Collapse dieback хийснээр тоглолтыг нэлээд амархан дуусгуулж байгаа юм болов. Нэг термометр зодод авчихаач дээ бро. Я 5-9-4 дараагийн 1030 секунд. So Юра өсвөл Кроногоо рефрешлж болно. It's a double chrono double BKB. Yes, Agnes in his За нэгэд Agni модалд авцсан байгаа. Blessing if he wants. Will lose the stat. Yeah, he wouldn't be able to have himself buyback either. His buyback costs way too much here. 2000. Miposhka, Nefrid өсөрж болно.
За Нефритийн чи бэкапаасаа амжчлөө. Ямар гоё юм бэ? Бошко өөрөө баларч байгаа юм болов Shadow Play дарсан. Хойноос нь болтараа Twitch нүгэлгүй яг Killing Sanctity. За унсан хоёр тоглож хоёлаа ямар тач buyback-тай юм байна. За double chrono ер нь гарч байгаа даа нэг 10 секунд хугацаанд үлдсэн баг хэвээр. You can't blame Porsche guys. The only thing we have done push the advantage while they have at least one chrono on the cooldown. Малади. Versus these two chronos, I don't have no idea what you do and Yuragi is coming. За нүдэнэл баг Rubik Zubik-ийн chrono даалчих хэвээр юм шүү дээ. Crystal Maiden балраад эхэлсэн. Sanctity chrono ерөөсөө хэрэглэхгүй байгаа тань Lar. Pickup-та Lar-ыг хөдөлгсөн Lar-ын pickup-ыг асаалгаж байна. За тэнцээ Nefrit уулна. BKB гүйсэн. За геймиг дуусгах гэж нэлээд юм болж байна да Navi. Мега гаргацсан байгаа. Тэр Sanctity ECL хэдийн дуусчихсан. Over the undispellable corrosive haze here. Well, meanwhile, getting stomped on once again, collapse. It's a lot of damage. That's the puddle they're able to heal up. Тэрийг Divine гарчвал бас эвгүй ээж болж магадгүй шүү тоглолт. The slithering crush applies the corrosive haze, so it kind of you still get a lot of ultimates out, but Luna is this is it. Chrono байж болно. Хадгалахгүй шүү дээ энэ чи. Chrono тавихгүй юу? Дахиад Chrono Mira цаад үзүүр дээр нь орчлоо. Тэгтээ Lasso Яторо сатанг тараад гиндаах нүгсэн өнөөсөр Thunder Ghost-раад орж ирээ. Дахин нэг Chrono 2 батар дээр. Mira байлж байна. Meaningless buyback. Lar нэмээд унж байгаа. Бас дахин нэг buyback. За энэ чи том заагсал баригдсан. Улгаалагчсан Chrono хойноор нь 3 батар дээр Mira-гаас Collapse орж ирээ зохиг гэсэн баштуулаад байгаа. Lar double kill-ийг унсан хоёр тоглож наавс хоёлоо баялж байгаа бол за яц тэр зөө нийлэн баг тустай Mira dive хийж байна. Бүрсэлээ Collapse унсан. Тэгээ Navi Лунаг унсан дээр нь дэвслэнэ гэд бүгдээрээ баялаад буугаад ирж байгаа. Mira-гийн гоё Chrono байлаад даан чангалтгүй байсан. 3 баатар дээр дахиад crash-ийг ороод ирж байгаа. 5 баатар дээр Lar дунд нь damage хийгээд зогссон хийвэр унах юм бол buyback байхгүй юура киллээ зурлахгүй Тронто зуралтыг гээд Тронтогоо дайрсан Collapse маш баг зүстэй Sanctity дээр Lasso ямар ч нэмэр өсөнгөө хасах тав Team Spirit GG is called guys. Youngster Navi. TI яваргуудаас нэг гейм ямар ч цалгаал эхэлж байна. Вау гайхалтай. What a performance by Navi. I low-key doubted their draft. Yeah. За ингэснэр. They show they have what it takes to win this game and Upper bracket финал руу нэг алхам өртөж байгаа Navi. За өчигдөр ч бас Team Spirit нэмигээд нэг гейм алдаа тэгээ 2-0 болсон шүү дээ. 2 нэгдсэн шүү дээ. Navi ямар ч тач нэг хожлоо авцсан. Одоо дахиад нэг хожих шаардлагатай. Йоо гайхалт. За манайхаа стрим дээр лайкаад дарч 8-ыг дэмжээрэй. Malady and Yuragi. Malady dies for first blood, feeds another kill, but it doesn't matter. Yuragi buys double raid band, has a super free lane. China Falcon ban in Navi. I think Yuragi just really showed up this game. It was his show. I mean, all of the Navi players. So нэлээд solid. Yuragi really showed. Юу харагдсан да. Lineup, Navi-гийн lineup. Yeah. За ингэснээр Team Spirit-ийг үл ялцдаг юм байна guys. We were speaking about that during the early game. Definitely liking the second raid band pickup. I don't think any blunders here from Yuragi at all with Chronos. Do you feel like he did everything on point here? За guys, аримд. Камера сайхан мартсан шүү. VP үзье. Зэрэгцээ явж байгаа тоглолт үзэхээр. As a team, they gave a little bit back to Starling. Just can't come because there isn't really an opportunity. It's kind of awkward. Тий болж байгаа. VP нэг ялцсан л юм байна те. За тэгээд энэ Spirit гэлтгүй Virtus Pro гэж бас нэг гайны хүчтэй баг байгаа энэ чинь. Луу жилд Монгол геймерсэр монголчуудын жил юм шүү дээ.
Corix Norist Critic энэ юу айгүй. Нусан пулемет Нёга 5 код нэнийг юусэн анзааргүй бро зөндөө хөөрлөө thank you. Тэгээд жагама тайртай гэж зөндөгт нэш нэлгээсэн. Бачка сүхэ Togo Foxes lowercase guy Эрдэнэт зөндөө хөөрлөө guys. Thanks for the donations. Нёны TI орногоо да. За миний TI ч өнгөрсөн бах уу guys. Миний TI-д орно гэдэг ч өнгөрсөн бах уу. За тэгээд дээрэс нэг $10 донж шиг мартаж болохгүй. Forget about it. Дөрөвдүгээр яаж өнгөрөөж ингээс. Мөнх нэмэ хайртай шүү үлцгийг өс гинэ. Йоо та хэд ч одоо хайш миний стрим дээр хайр зарладаг стрим юм хайш. Thank you bro гэхдээ. Hello зүү. 10 евро юу? Тэнт 10 евро. Яа ч хэдтэй л манай 17 таа шүү дээ. Хавар эхэлсэн хүмүүс хайр. За хайр зарлж болоо шүү стрим дээр guys. Үнэн 10,000 юм шиг байна. Араа нөө өөрсдөө бид. Яа яг үнцэр бол юу. Мэн тэгэл mid carry тоглох дуртай шүү дээ. Хайд окормд. За одоо өстой ганц л юм гээсэ. Одоо зүгээр нэг телеп хожоол. Араас нь баг VP-тэй үзэх юм байна да. За тэгээд DreamLeague-ийн season 23-т qualify хийчих юм бол хөөе бүр nice. Тэмцээн зохион гэсэн юу болсон? Зохион доо. Хаврынхаа тэмцээнийг зохиох уу guys нэрээ. Эртэд их шиг. Гейм 3 бол гарах байхаа л гэж баг гарахгүй байгаасаа л гэж бодож шүү дээ. Гейм 3 гарчлаа эвгүй хөөе Spirit-ийн үдээс. Team Spirit шүү дээ guys. Нэг ялсан гэж ерөөсөө энэ чинь ингээд манай баг ихтэй Spirit-ийг нөхцөлт гэж бодож болохгүй. За 8 минутын дараа гейм 2 гинэ. Team Spirit ч үдээ guys. Бөксөө чангалж хичээсээр гал ялах хэрэгтэй. Хөвцөө орохоор тэгээ. Хөвцөө нь одоо хизээ орох юм. Сэт тоглолтын стат харж болохгүй юу? За мен Dota-гоос харуулж болох нь яах нь үзэтг. Өнөргөөс мен айтем зараа шүү. За Snipering skin, Morphe skin хоёр байгаа. Yo, go Монгол сүхэй гэнэ. Thank you bro. Монгол гэж юм Монгол гэж юм. Монгол гинэ. Йоо тэгтээ тэр эмзинё гэдэг хүүхэд бүр савж илээ те. Holy shit. Миний залуу насыг санагдуулмаар тоглож илээ те. Тусаа тоглох юм. Тусаа тоглохгүй. Каста дуусч өнөөдөр стрим дуусч байгаа. Маргааш нас тоглох байхаа. Маргааш тэгээд бүүстлэх хүмүүс байл. Мань нэг 6 маргааг стрим асах. Sniper weapon хэд вэ? Мань нэг 2800 л бод зарах тоо. Main aim 7249 гинэ. Пам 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 пам. DreamLeague-ийн Qualifier юунууд энэ ч ерөөсөй гарахгүй байгаа юм байна те. Destiny League гинэ. Би энэ Dota-гийн armor-ыг ерөөсөй ойлгохгүй болцсон. Во.
Зэ. Миний Dota-гийн армрын хідэн рүү бол кейс вэ? Би тэрийг нэг бодож үзмээр байд шүү дээ. Залхуу үрээлээд юм да. Okay, let me fix my sniper bro. Take your best shot. I will. Энэ чигээр нэхүү хийгээл морфлинго янзлал. Миний морфлинг ч уул нөөрэ гоё л доо. Тэгснэ нэг оруулаад. Тэгснэ Blade of Tears оруулаад. Оо, ингээл болоо өс тэр морфч юм бол ерөөсөн. Нэг видео болгоод бодож үзээч. Тэгвэл бас гоё юм байна те нэрээ. За тоглолт 4 минутын дараа гэс. Мань нэг 0 орчод ирд юм уу? Баагатай зодтолч ирд юм уу? Зайл босчод иргээс. Яг 4 минутын дараа буцаад ирнэ зэ.
Опа. Is of course. Тэг жаахан дутууд болчихлаа гэж тэгтээ яах вэ? Гейм хэлчихлээ. Also ban out the bounty. Navi Team Spirit. Not able to play that on the mid lane here for Sanctity, which you spoke about before, Milan. The Tiny will come out in return ban-wise here for Navi. Z2 багийн тоглолт. With the Dragon Knight also. За одоо нэг л ялт дутуу байна да guys. Нэг ялчил тэгээ санаа амар шууд. За маргаашгаа тоглолтыг. За маргааш хэрвээ Team Spirit-ийг ялж чадах юм бол 18 цагаас гүн биш. Тэг шөнийн одоо шууд 2 цагаас юм биш. Юм сонирхолтой. Олон тэрийг тайлбарлуулах хэрэгтэй юм байна да тийм. Яг Spirit биш Navi-г дэмжиж байгаа юм бэ? Navi-д Монгол хүн байгаа болохоор Navi-г дэмжиж байгаа байхгүй да бро. It's just not the Spirit way. Spirit-ийн 3 дахь банд тоодохгүй. I think it's a great hero. It's Өмнөх гейм дээр драфт айгуудаж гуугаар явцсан шүү. It's just some teams it's their thing and some teams do other things better. Primal will be banned and Paskin мэдхгүй байгаа хөө. I think Navi will instantly Mars. Нэг ма тэр хидэд байгаа юм болоо. Сто хэл сайн хэлж мэдэхгүй л байна да бро. Check out this Nefrit play. Yeah, he plays a lot of Mars, not with so much success recently, but Sven. За Юрагийн Sven нэгээр дарж байна. That's a super early. That's the earliest Sven pick we have seen. Одоо энд Navi ялаад CS дээр Navi Монгол Navi-г дэмжээл үзий ядал байж явах хэрэгтэй юм шүү дээ. CS:GO дээр нь үзий ядал, Dota дээр дэмжээл. Nefrit-ийн центаг хулгайлаад авч байгаа юм байна. Тэгэхэд байхгүй мань өнөөдөр Navi Spirit-ийг тайлбарлаад стрим ерөөхдөө дуусч байгаа шүү гэс. It says they really like this matchup. Нараас нь ондо план зохиоцсон чинь. Тэгтээ сууж болтгүй. That's all. And other thing it says is that they think Sven is maybe the best carry in the patch right now. За Team Spirit-ийн 5 дахь банд тоодохгүй. Very confident from the side of Navi. I think Sven is a good hero, but there's a lot of Thailand юу lower case гэх юм. Манлууга бичээч. Нэр guys хамт Thailand явах хүмүүс байл. like maybe some support matchups. Нэг аялын компаниас надтай холбогдсон олон хүн байгаа дэр нэг хэлчихээ. Тэгээд We saw some Spirit Breaker. надтай хамт явах 4 хүн байх юм бол Control. одоо та хэдээс бол Dota сонирхч минийхдэг ч юм уу. This is how the Sven works. He pops the Гой найзлаад яваад ирэх 4-өөс дээш хүн байх юм бол 3-аас дээш ч юм уу хүн байх юм бол dishes out. намайг үндгүй явуул гэсэн аахгүй. If there's a big Тэгэхээр guys Thailand руу аяллаар явах сонирхолтой ч юм уу. Яг н right after. 5 сарын нэг дулаан орны халалт эхлэхээс өмнө явах сонирхолтой хүмүүс байл. So yeah, they ban. Надлуу Instagram ч юм уу гар утас руу бас залгуулж болно шүү We'll дээ. have a little bit of a field day here. Shadow Demon comes out in return. So I think bringing back to what you said yesterday, Milan. Тэг тим яриа байгаад байна. Би бас явчмаар л 5 4 Монгол залуутай ч юм уу. Гой найзлаад. They do feel confident with picking up this. Эцэг чадаа харддаг юм байж. Хараад идэв шүү дээ. Not too concerned here about the stampede. Тэгэд ер нь залах гэдэг байгаа байхгүй. Би ч тэгээд Instagram сайн ашигладаг юм биш тий. In the next phase too, I'm pretty sure of it and Navi ST-гээ дахин нэг удаа авч байна. За ST гэдэг баатар өмнөх тоглолтын дээр Team Spirit нэлээд төвөг утсан да. Sven doesn't like being kited and Shadow Demon doesn't allow for it besides Stampede right now and like Navi just basically taking a page out of 5-1-ийг танихгүй болцоо шууд аялал. Эрэгтэй хүмүүс ч амар штэ guys. annals that are really strong and it's gonna be very interesting to see Тэгэл уучраа болол against it, you know. If you're the best with something you probably know эмхтэй хүмүүс ааш. weaknesses of the same and now they're probably gonna pick up 2 supports like V-Pack дээр миний промо код баг ажиллахгүй байгаа хаа. Crystal Maiden for Miposhka I would assume За Team Spirit 2 дахь драфт удахгүй. for Mira maybe something like Techies. Yep. Yeah, they pick up the techies. Now it's Sound байна уу? Sound байна шүү дээ бро.
he doesn't play tech as much and Замирагийн Tekis орж ирж байгаа. So yeah, Techies with Centaur here for the lane. Мен яв юу nerd guy яана. Чиний nerd guy чинь болоолаад бус guy болгож чөлөөлөд ирж болно шүү дээ. За Spirit-ийн 3 страт болоодохгүй. Shadow Demon might go pause 4, especially seeing Maladi doesn't really play it. So I think it will be a 4 Shadow Demon. See what Maladi picks up and За Crystal Maiden за спортуудаа хүчтэй аваад хэлж байна да Team Spirit. За 3 гейм үзүүлээс үзэж болохоор те. За Navi мэдээд Battery-г өөрсдөө авч байгаа. I was really expecting Yeah, Sanctity-ийн Razor орж ирж байгаа шүү байна. I just keep checking if the Mars is За уул нь last pick-тэй тэгээ Razor offlane flex гэж болох учраас одоо шууд авчиж байгаа шүү байна. За мен камера унтраач дүү. He's in Crystal Maiden will be picked. I think Navi has this read too and they insta pick the bat and the Razor. A Razor is a little bit flex. The Spirit-ийн 4 straps. Really likes playing Razor. За ятар ууралчжээ гээс Morph of шууд дарж байна. I like this. A strong lane and it's a Yatoro super signature. За ямар ч тач манайх last pick-тэй. Тайланд яд хамгийн өндөр ямартай эмхтэй тоглож болоод ирэх юм шүү. Бас байж болно те. And this is somewhat of a little bit of an answer as well to Razor, right? So obviously, of course, you can morph as the Razor and perform static link, so you can actually just get your damage back. За ятар ууралжээ. За нэг амар галзуураа дуусчих үү те ятар. Not only that, you can also cancel the static link very easily with the waveform. So basically, you can cancel his and put your own if you want. Even on someone like Sven, can take him out of the fight. Navi өөртөө пакиг бандсан. Spirit definitely looking for a lot of hero, and Sanctity or Nefrit will choose their hero up on Navi-гийн 7 дахь бан. Team Spirit. Right now it doesn't look like a greatest Razor offlane game, so I would think Spirit maybe wants to ban like an Enigma. I think that's the hero I think of when I see the Morphling. Enigma or the Beastmaster. Some minions to help with the lane and in the game. Enigma is of course banned already because I'm Өчигдөртөө 250 пинг дэм шиг тоглохгүй л байсан шүү дээ Sanctity лав. Sanctity Монгол шүү гэс. On top of their They're really confident coming out with these heroes. lane. That's when you want to last pick hero. You want to pick something that can at least lane against most of the other things. Hello. Heroes that come to mind is like Lina and Lash. Maybe a Storm Spirit. Are we back, boys? Hello. Интернет ячваа юмсгаа. Bum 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 bum. Oh, they've got the 10 seconds reserve time, but they're going to come out now. It's a Lina. Okay, yeah. Are we back, boys? Before, how the Lina, I mean, especially when revealed first. Интернет тасалж ирж байна. It's not really that bothered. Even if there is a counter, can still play around, right? Yeah. I mean, We are back, boys. За we are back. I think it's much better Storm game, but Энэ юу much яаж better тэнэлж lane байна? for Lina. And Lar has shown like that he can go both right click and the spell casting Lina. За Team Spirit-с Lina дарсаар азар өдөөс. It should be. За Larlin Lina-ч чок юм байлээ дээ. No. I think you put Razor mid and pick maybe, but there's not many heroes to Мик counter яач вэ? Мик зүгээр нь. Нэг. Like Enigma is banned, Lone Druid is banned. These are two signatures for Nefret. Like За Navi-гийн 5 дахь драфт бодохгүй. thing that's left is maybe Чи нэг хүн саунд болохгүй нэг дахин гайг байгаа сте манайхаа. They have a lot of time to think. Minute and 10 Тест 1 2 зүгээр нөө. За зүгээр байгаа юм шүү. So is there Shit. other options that possibly Nefrit-ийн Баатар уу? Sanctity-ийн Баатар уу last pick. Lina-гийн өдөөс Razor тоглосч бол Morph-ийн өдөөс контестлоод явуулсан ч болно шүү дээ. I see something out of box like Rubik
or sniper. Prediction нөө. Prediction байхгүй зүгээр дэмжлэг л байна. Навиг But хожуулах. I don't like the mid lane picks. I'm much more inclined to just see the Занагсан зүс. again. За нефритер разуу тоглуулаад Санктити. And I see, yeah, the match. Зүс гэсэн батыг тоглуулж байгаа юм. Yeah, I mean, they had themselves. now that I see Зарим зэк за манайха стрим галайкийг 1000 болвол Нави 2-0 л гэж бууж байна да. great hero against Lina. Like it's an okay lane. It's basically a perfect. За тэгээд guys энэ лайк дарчулвал мань хүн амттай хамтарч хамтрахад нүүр болохгүй амар авах гэдэг. Стримийнхаа юу мөг үзүүлэнгүүд. Stats илүү үзүүлэнгүүд. Out again, and I guess they did have some really good Zeus ultimates, which were actually giving them a lot of information in scouting out, so it wasn't just the fact that it was good all around the lane. And also, 1000 like, let's go. that you've got to be scared of. 1000 like хүрэл Нави 2-0 ерөөсөө. Time and time again before Milan. It's when you're shifting down to Agi and then the Zeus all comes out. Yeah, the Tormenta. I have seen some reactions on his camera when that's happened, and it's not a nice thing to be taken out. Каст дуусаад баараг дарахгүй да. I saw the clip too, but I think he learned his lesson. After he kills Tormentor, probably just gonna TP home. But nonetheless, annoying matchup for the Morphling and Yatora. Just because of this, even in the mid game, it's За Навид Монгол тоглогч байгаа шүү guys. Мэдэхгүй байгаа хүмүүс танд жилгээд. If you're high HP, Пик аль талдаа вэ гинэ. Дахиад Нави л гэж хараад байна мань бол. Гэхдээ Ятора морфо авцсан юу ч болж магадгүй. So interesting game nonetheless. let's switch the roles. Switch the roles, making me. Линагийн өдөөс Zeus давгүй дээ. Нэх амар дийлж болж чадахгүй. Лина талдаа жоох илүү. Нави TI-д ороход л гэнэ. Орох боломж бол нэлээ их байгаа. I don't know, because the Razor pick kind of puts me off a little bit. I mean, I think the only person that you can use static link on is Centaur, unless maybe perhaps you get yourself some massive movement speed on Nifrit, and then you're able to actually chase the leader with static link. Зиадэр коллапсинуудад 2 бат өнөөс нь Blast of 2 батар дээр Юраги Мира цаанд балраад хэлж first blood байх боломжтой. Zaid first blood-ыг бол зүрүүлээд collapse. Zaid л дайрсан чинь 2-0 гээд эхэлчихэж байгаа юм байна шүү дээ. Sanctity нэг килийг авсан. Бот руугаа аваад өгчөж байгаа гэсэн үг. I think Navi has a better draft. За ингээл тоглолт гоё эхэлж байгаа юм да. Stand хийж байгаа ш бүр трансфер хийсэн шүү дээ IC-гээс Navi лөө. And that is possibly survive a lot of initiation attempts upon him, because you do have yourself the Stampede now on Team Spirit. We have seen Yatra is able to farm up quite nicely, even when being punished, especially like in game 1. And Morphling, he's a strong hero. He's going to be able to possibly kite the Sven, but you did say that they do have Stan авч болно. Team Spirit's book saying that the Sven and the Shadow Demon is a nice pick. За гал мусаах ихч дүүсээс 2-2 цуулаад хашиж байна. Sanctity. At least Spirit, after losing 2 heroes, they get one more bounty rune. It's all За тоглолтын кил ярьцаа 2-0. about the lanes again. I feel like if Navi can do well in this bottom lane before the Zeus hit 6, and then with the Zeus 6, this Sven might get out of control again. But nonetheless, it's a pretty hard lane. But I would still prefer Navi. Just because what they Малад Мира та шууд зодолтод эхэлж байгаа. Центавр юм чи яадаг вүлээ дээ. Центавр хэлийг өвчдөг баха те. No, the aggression already coming out here on this top lane, especially with the disruption at level 1. This is actually big. I mean, look at Miposhka and Yatoro already. I mean, Zayak was able to do, I think, around about. Yatoro бас дахин нэг удаа нэлээ хэцүүхэн лент гэндээ. From just physical attacks and the usage of the creep outгүй Yatoro. За Yatoro чокерц юм байна уу өнөөдөр хөөе. Ерөөсөө ч нэг гоё тоглохгүй байх шүү гэн Blast of Malad ирүү. За зүрөө тарина. Мира руу тарьчдаг. Мира ганцхан левелтэй. Юрагийн 2 дахь kill. Alert dead. What the fuck? Good. Yeah, similar to the last game. Oh, сая donation alert унтрагаас зүгээр л энэ даа. Spirit got a first blood now. За тоглолтын kill ярьцаа 3-0. Kills on their own. It means they won on the bottom.
And that's all before the Zeus gets 6. Кастусад нэг инвокруз ёо 50к явуулчихар ч одоо тоглох юм бах та. What the fuck. Thank you so much for holy shit. Зэк зөндөө хөрлөө бро. It's great. Wow. And it's really showing the strength of this top lane. Free Univision höй. Дараагийн нэг сарын баг. Free Univision гэдэг байгаа шүү дээ саяны хаж. Thank you Зэк зөндөө хөрлөө бро. Themselves more levels because as you know Centaur is a ginormous harasser especially with the double edge and the hoof stomp early on. За тоглолтын хил ярьцаг 3-0. Maybe some kills on Malady or За Navi талдаа илүү явж байгаа. It's level 1 in the double edge and hoof stomp and Malady is already 300 HP. He has 5 denies also on the Centaur and the level 3 is when it gets really tough bottom as you said. Sanctity доо голын лэн дээр баг өгчөж байгаа юм шүү. Ингэж болохгүй дээ. Яа. Гэрлэгөө харих шаардлагатай болчихж байгаа шүү Sanctity. За галаар наадвал юу болтгийг л мэдэрж байгаа шүү байна да. But the matchup's working pretty well for Law on the mid lane, right? Is this to be expected for Alina against the Zeus? I think it's like 55 to 45, 60 to 40. За Lars бүтэн ванд усгсан. За Sanctity байхгүй оронд бүтэн нэг wave динайлжлаа Lars. Her long range abilities and the attack range is just Тэ жоохон онцгой юм болж байна да. In the mid lane. Yeah. And wow. I'm just looking bottom now. They're able to attain level 3 on collapse here and Yuragi was full HP. Met a hoof stomp with a double edge and a sticky bomb. And I mean the sticky bomb's level 1 and look at Yuragi's HP already underneath that tower. Нэг kill авсан ч гэсэн зэнд айгу. So really showing here on this bottom lane that they do indeed have the kill potential. I mean Гэцүүхэн л явж байгаа л та. Another hoof stomp and a double edge again. Yuragi getting even lower. I mean as long as they keep this creep wave though underneath the tower should still be. Тоглолтын хил ярьцаа 3-0. But only 14 CS at minute 4 is not something you would like to see on your Sven. За голын лэн тэгээд лэнлэгүний услууганы хөөгцөн ч гэсэн гайг бол байгаа юм байна те. Just got to keep on spamming out the adaptive strike here. I mean Nifrit does have himself some infused raindrops to try and protect himself against the adaptive strikes every time they come out. За толж байгаад Morphling-ийг линкдчихээр wave form-д очих гардаг юм. За ятараа бүр wave form аваачгүй явж байгаа юм байна. Шалтан готалтай. Тэгээд жоохон strength-тэй шахаж байгаа л adaptive та stand гин. Again and again we mention it the Zeus ult is coming and that's where the aggression starts from the dire side. Hoof stomp. Хоёр бадард ямар гоё flame break вэ? Ямар гоё flame break вэ? Маладигийн гоё тоглолт. Did that actually stop the blast off there? Yeah, that's the thing. He can stop the blast. Ингэж тоглож явах ч уулна гоё доо. За тэгтээ нөгөө талд ятаруу 27 крip алттай явж байгаа юм. Юрагийг 18-аар харьцуулахад Мипошконоос горж ирээд Юраги дээр тэмдэглэлтэй. Мипошко. Зүгээр явуулахгүй л хиндэ Малади өөрөө бадарчж байгаа юм шүү. The Crystal Nova уншихаар нэг унгаж болно. Дахиад налчих гинэ. Ятаруу. За attribute shift ганцхан levelтэй wave form байгаа хэсэг юм бол за ятаруу гайгүй байна. За ингээд Shadow Poison дуулчаар тэгээд хоошоо гүйдгийн да Shadow Poison-ийн дуустал. Beautiful rotation by Viposhka. We didn't see it, and if we didn't with the map hack, with no fog of war, then probably. So тоглолтын хил ярьцгаа 3-1. At this Sven, like at least he has some sort of XP from this bottom lane, but this turned out to be much harder than I think Navi anticipated with instantly picking the Sven into Centaur. 6-minute rune AD for the Lina. It's gonna help a lot, but Thundergrass Raid is online. Oh, Mira. Малади Мира за Мира арай унахгүй байна. 9 стиктэй Thundergrass Raid. Гой зэвсэл харамсалтай kill авсан гоо санкт тий. За гол дээр нэг байна ш явж байгаа лаар. 2 Непаланд болцсон. За Shadow Poison болцсон.
rotated in there with a disruption. Pay attention on Mala. Линагаас илүү нийтний туртаа гарч ирж байгаа Sanctity. Зөв Lars Marlтай болоо бүр анзааны баг илүү л эндэд байгаа юм шүү дээ. Юрадор. Stand болсон Юрадер гил амжилттай. За нөгөө талд Мала Дэвистэн рүү авчихж байгаа. Оо. Ларл. Saving private Maposhka there with the Laguna blade. За хамгаалж захиусны гэрээр бууж ирээд. За мөсөн дүүгээ хамгаалж ийн да тий. Losing double wisdom is never good for you. It's actually pretty bad, but at least they get 2 kills in return. Юра энэ удаагийн тоглолт дээр Facebook завж тоглож байгаа. Oh no, they want to go for Yuragi here again. Not again, Stampede is ready. Стан амжилттай өнөөс нь blast off. Дэмэж байхгүй юм шүү дээ. Юраги зүг зүгээр. Хан Мипошка юусэн байна. Флембрик гой. Юра нилээн баларцсан. Типиг өгч байгаа. Маш муу үхэл. За Sanctity бууж ирээд Мипошка дээр гэлийг дуусгах юм болов. За Мира ч бүр стакланга гарч мараад. За Даалын гэл харцээ 5-4. За Юрагийн гейм л бүр баларч ин да өмнөх гейм нөгөө Яторо шиг. Яторо чиг лэнээс ингэж гарч ирээдсэн шүү дээ. Navi. And that's exactly what they did. A third death in 8 minutes for this. Даалын гэл харцээ 5-4. And it's a hero that likes farming Asians. So we'll see if he gets ganked there like Yatoro did the game 1. Yeah, Lars gonna try to use the haze, but this time around going for travels first. This might tell a story. He's going for a mage, a caster Lina. Because usually if you want to go right click, you go Maelstrom first. Гал ус хүмүүс цахилгаан баатрууд юм шүү. За Юра бол нэд 6 левел төрчүүлэх кодо дараад тэгэн small campbell farm-даа гараа хурцгаж болно. Я тэр разорлоо дээр Яторо 6 левел төрсэн юм байна. Зөрүүлээд линктэй давсан. Яторо унчлаа гоё ки Sanctity. За зайлаарай л гэж юм да. Нефрит Мипошка дээр зөрүүлээд килийг. За разорлоо дарахт нь маш гоё зөрүүлж байна шүү дээ. Surprisingly, Spirit goes on this Razor. I mean, he just proved to be a much tankier guy than they expected. Like 21 charges, power to strength. Like this guy had so Юрагийн дараагийн эзэм сонголт Mask of Madness. And enough time for his team to come make a counter rotation. 10-minute rune. Will be another war for Lyle. 3 out of 3. Mira. But Mira, be careful. Zeus is very strong early on and later. I mean, Lincoln's first item for Yatoro here too. He's going the Preservant, something that we don't see quite a lot. Very situational coming out from Yatoro. So Sanctity. Versus. Дараагийн Philosophy. За Ятор ихнийхээ айтмаар энэ линкэн гаргаж байгаа юм байна. За Разор өдөөс гоё. Батрайдрын өдөөс гоё. За Свен өдөөс бас муу ялгаагүй гоё. Станшинген. Юра баригдсан байтлууллаа. Мира 6 левел арай хүрээгүй байгаа. За алахгүй ч гэсэн ингэж Юра годод гараад дайрсандаа зөрөөд Мира ласт офцод гарсан. За хойно нөгөө Collapse баригдчиход байгаа юм шүү дээ. За лаас удсан ч гэсэн Малад өөрөө унж байгаа юм байна. Мираг дуусгах гээд дайрсан. За гооч Яторо. За Мира энэ гол Юратай үзэлсэн хിവэрэ. Мипошка давар тунлаа. One more tower hit might have done it, but
mission accomplished. Yuragi saved. За Юраги ямар тач амьдралаа. Гэхдээ хідэн ч баатрын аймаар амьдрч л да сайн. За тоглолын кил харьцаа 7-6. 12-minute rune. Нэг текис айгүй баг цустай ингээ гүүгэлэх юм да те. Нэг дагстаа алчаач наадгаа. Болт зөрсөн. Doesn't get the kill, but at least he'll get back and get himself a rune this time, as you said, invisibility rune. За Ларстака фармдаад байгаа. За Лина тэгээ Зевстэй харьцуулахад арай урдан фармдаг батраа яах чаргагүй. I think Spirit will be more than happy with this engagement. Collapse plate мэлтэй. Has no loss for a moment. Тарич гэлэг хийхгүй л та. If he had that, maybe he goes for a solo kill. Cliff was close, and we all saw so many times Batriders abusing these cliffs to their advantage. Check this out, Milan. За Малади лаасоо гарчихсан байгаа. Yatoro, they smoked up as two as well. They really want to go for a kill here. Тараг нэг унгаал унгаач хэл гэж байгаа шиг. Нэжжихт нь морфсын алдаг баатрууд биш байна. Пошки дээр зөвхөөсөө өмнө нэг чангл унах чил гэж байгаа шиг байна да. Not exactly the target that they wanted, but nonetheless, they all picked that up. Тоглолын кил харьцаа 8-6. Kill is a kill. I think they'll be happy with it, regardless, of course. Not as good as a Morphling kill, but it's a casual kill, and you just continue scaling. Disruption. Morphling. За ятароо. Стажиг фармтай л байгаа юм байна. Нэг 14-5 дээр линкэн гарах бол тоо. Kind of a mirror situation from a game where Navi got the offlane tower first and was able to keep the safe lane tower for a very long time. Here we see same from the Spirit. Oh my gosh. Defending this tower. Oh, if maybe perhaps. Тэвс дагцтал үхдэг баатар шүү. Яг 400 HP HP таахт нь нэг дагцтал Arc Lightning идчихэж штэ. He is basically doing his cosplay of a tank, you know. This Morphling is not so good aggressively, but За Collapse 14 Investor дээр he wishes to that he can stay top and tank all the Investor pressure Navi is trying to put up. Yeah, that's what we were speaking about. Ялаар л нэг юм сэвтэр авч байгаа. За тэгээд өмнөх DreamLeague аврах Falcons Малрын Лина дээр цаг юм авч тоглоод хүмүүсэрсэн Cliffner авч тоглоход болцсон харагдчихлаа. Лина дээр Usually he has a big target with this. Who can he find? Scan hits. A beautiful scan. Разорыг нэг унгаал унах чийл гэдэг шиг Team Spirit. Yeah, Nifrit will get himself away there, not falling victim to this. За Collapse item бас чанга харагдчих шүү. За хайгсаар оромд. And speaking of blink daggers, we've got one on Malady too. So has the opportunity to get the lasso off, but not on Yatoro, unless they have some kind of Lincoln's break, because Lincoln's Sphere also acquired on the Morphling here too. So quite some juicy items coming out here for 15 minutes. Yeah, I mean this Batrider, look at his net worth in comparison to other supports. This is very respectable. Smoke up. 3-man smoke, mid lane pushing in. They're gonna see Lina. That's a perfect target. Lina, лаасуугой support л Batrider-ийн пликийг харуулсан гоё лаасуу байлаа. Лаалтер кил амжилттай. 9-6. I mean, to get himself a blink too, he's going for a blink, Milan. Can you Nifrit. Stand болсон Nifrit барыг зайлаад өгч байгаа юм болов уу? Disruption хангалттай байж чадах уу? Линктэд авсан ятар өөрөө нэлээд дэмжиг авч байгаа. Nifrit-ийг амжилтаар хамгаалж байна. Заас чи Мира орж Nifrit-ийг дуусгах гэж дайрсан. Өөрөө фидэлж байгаа юм байна. Тоглолтын 16 дахь минут. A little bit of disconnection between. Yeah. За санагтаа тийм гоё оролдлого. Always refreshing, says Yatoro. He learned this time, Milan. He's learned this time not to be. За даун шифтэн дээр нь бариад зээсэлтээр алчих гэсэн. Ятoro. Цасаа их байлгсан хэвэрлээс юм байна. Mira is there in the initial jump. I think they get a kill on Razor.
and he lives. But nonetheless, I wanted to say you cannot blame Lina for dying there. That's like a 14-15 minute blink on a post. За Юра network-ус дэжгүй барин даавална. Статаг нэлээсэн catch up хийдэг Каринодын нэг. Монгол нүү талж үүдэд болж байгаа юм Снавитай юм уу? За Sanctity дараагийн тусгаалт маань та. За Марцофи өдөөс сайн дэмэж хийдэг дээ. Та шарттай зэс. Заяг, bye bye Заяг. Таардаг ямар ч чичирсээр адмаасан Sanctity-гийн Defart амжилттай. За Nether chart-ийн тэргүүний 3-ууд Team Spirit-ийн 3 кор явж бол араас нь за манай 3 кор явж байна да. Дор Юра. За бүр өдөөдөх юм бол God асааж байгаа. Өдөөс нөрлөөд арчиж болно. За ятараа ч дээшээ гараад ирсэн уулна. За тэгээ энэ дэр нь панаштах юм байгаа бол ласо амжилттай. Дэмэж үрхүү. God strength товж ирж байгаа. Ятараа. Фейформ гардгийн даваан дээр. That's a Janklin цэнтэй Morphic станцсан уу? I mean, a little bit too aggressive there, but they do use basically every single thing they have on him, and now it's time for Spirit to strike. And Spirit is the best. Ялаар лагны маяар ашиглаж. After I think a game Киллиг шаардлагатай байгаа даа. Enemy cooldowns. And gonna try for the Sven. You're right. He's out of there. Dodges it. За Юра. Пикап тоодохгүй. Do you go Facebook or threads on Sven? Like I mean the only logical explanation is when you need extra armor. Амар 2-0 байна уу гэхдээ. I would say you get the Facebooks if you need like mobility. So I feel like the Facebooks have been helping a lot to try and evade the hoof stomps if like you've got Centaur right behind you. Maybe perhaps you just need Хин нэж join гинэ. Тэгээ мэдлэр Navi л хажууд байна да. Уулна. За Team Spirit дажгүйнэ торттой гэд. За тэнцүүх юм да. Nifrit буугаад ирсэн. They want to defend this tower and Spirit will see this BKB Razor with the Mage Slayer and they will be just like we need to find a different target. Yeah, that ward is За разочуудаа гоё гарах юм байна да. Маладийн хон Tekis-ийг ласууд оруулаад ирсэн байгаа. Mira Мик даруулаад амьдэрч байна. Stampy гоё. За разорын пикапыг маш хямдхан даруулаад гараа авчлаа. За дээрэс нь ласоос ашигласан байгаа. За тэр ван дээр амжилттай. More importantly, as we see collapse miss the hoof stomp, more importantly that will be a 9-second BKB usage on the Razor. Think mid tower plus a BKB force. It's how it is in like a tier 1 Dota. Like you have to be satisfied with this small thing. Collapse дээр улаан явсан. Stampy байхгүй. TP cancel байсан хонос болттоод collapse дээр гэл амжилттай. Sanctity-гийн 4-р kill dominating. It's practically neck and neck in this game too here. It could be anyone's game currently. Sanctity өчтөрөөс ширнэ. Сул тоглож байгаа тоглолт байхгүй шүү. Гейм болгон дээр л ирэхэд амар тоглож байна. Hello Omnisep. Ларл. Ларлтэй ласо байна уу? Ласо байгаагүй юм байна. Мипошка Sanctity дээр цаа нилээн баларсан ятаруу цэвэрлэгээ явах гэдэг юм шүү. Sanctity-гүн хонос нэг адаптив орж ирэх хэвээр. Sanctity балраад эхэлж байгаа. Гүэчээ. Mega kill Sanctity. Имлэг дуудаараа гэхдээ Sanctity биш.
Загсансан газар туулаа бас оторно гэж. Bait. I mean, That bait that was juicy. looked like a turnaround of a year with Miposhka catching the За Zeus ятараа and өстө стабит болсон нэг адаптивтэд ална гэж хүжилээ they болно. just chase a little Тааш too тийм бол much. болсонгүй. They use Stampede offensively, go there, Yataro. Kind of over. Зарим дэкаса. His Lincoln sphere this game. Yes, it's pretty good. Yeah. But when you're in a team fight, one of these abilities will catch you, and Navi has a lot damage to offer. Шанавич үзээтэй шүү нэг юм дээр Юрагигийн нэтворк ятараатай тэнцэд хэллээ саний хэл яраас. Expecting the Lincolns to do something for him here to protect himself. Өөр амар easy 2-0 ч л та Spirit-ийг хөөе. And it seems like Lasso's committed every time here on Yataro. He's always getting stunned up here by a Stormhammer too. This Lincoln sphere just being cancelled all the time. In the small engagements, I feel like it has been proven to be good, but in a big team fight, I feel like Arc Lightning is always there to cancel it every single Нефрит time. яа коллапс. Collapse. Нэг харчаа боцсон нефрит яг нүдэн дээр нэг ил алгуулчлаа. Unsure of what he wants to do there, and Navi will take this bottom part of map, maybe even preparing for. За сайц. Sven is there. Pops Том down латуустай time. за Раша хоногнда. Yeah. Spirit want to contest. I don't think they will. I mean, they may be too scared of Европ үтчихэд баг пинктэй тоглол манун Европ ер нь бол тэгээ босс юм шүү дээ. Ларл марл яг үнэндээ дийлэхгүй шүү дээ санктитийг. Гэхдээ чиг тэнцүү матч аптай баатраад авахгүй л байна л да хоёр тоглогч. Үнэхдээ Timber Zeus явсан энэ гейм дээрээс Zeus Lina гэдэг. Yeah, there we go. Uragi really didn't want it. He was like, guys, somebody. I guess I'll take it. I think he wanted the Zeus to take it, and I think it was a correct decision. But Zeus already TP's out. So Sven will be left with Санктити Каяаш осцсон. Каяаш салгаад carriers in the game. мата гаргах жойрхон байна да. Oh wait, if Sanctity shows on this Санктити. lane, he may die. За He дээр has нь to be careful. Spirit-ийн 4 хүн гараа байж байгаа. They got themselves another cheeky observer ward here again on Team Spirit. Miposhka putting it near between the triangle here and the tier 2 Sen tower. Frit. So you can see Терминатор авна гинэ. За нийтлээ оройч терминатор авч байгаа. triangle here as Collapse will TP away. Яа сая зүхэх гээд байна те. Needs to be careful. За латуусаа дараад Yeah, okay, he's alright. өндөрч байгаа маа. I didn't know if he Gets to had be himself. warded. Yeah, he's okay. A demonic cleanse. It's pretty okay this game, especially against Techies and the Crystal Maiden. Yeah. It's good. Mantistal now on the Zeus too. За Юра. Opting to go for the Agnim shard now. Spirit мөн бистэн ч одоо мөн штэ. Нөгөө амар TI 2 удаага авах Spirit мөн шүү дээ. Thanks for the donation bro. Thank donation. No, Оо ярихчихсан юм арт болчих юм ба donation орж ирээд. За ямартаж баярлалаа bro. he's a big fan of Team Spirit. Tweeted about them 2 times. I think demonic cleanse. Sanctity шинэхэн мантатай араас нь Shard Pike гэж байгаа. Like the Grimstroke, Inksfell. That would be pretty cute. They just attempted to smoke top here, thinking that Sanctity headed himself top. Pam I pam don't think pam they got pam baited pam by pam. a Manta style illusion. Well, they can't find anyone top here, but with that, Navi are going to play a smoke of their own. This smoke's going to Navi-гаас 5 баатрын smoke. Oh no, they've just been revealed there by the proximity. За Свендер айгүй хагны мовч тоглосон плик авчлага ярихчихсан шүү дээ би. Тэрийг мартчихсан. За энэ гейм дээр плик бас гоё яж болно. TSPIRIT Линаг оруулах шууд инстэнт төсөрч ороод. Дагними Свений агнимч босч байгаа сонио шүү дээ. Нисч очдөг. Ирж байгаа замд нь юулддаг, блинк блоклдог нэ тэргээд. Юмдас байж болох гэдэг. TP's away as well. Oh my god. Зэвсэлтэж scout хийсэн. I mean, no joke. That was insane amount of space, and also leaves the ward. That's not gonna be de-warded for. За ятараа линк анданы хараас пикап авч байгаа. I think there's even a statistic that. За нефритийн нэтворкс ямар чанга байгаа юм бэ те? He's like one of the best warding supports ever.
Лаасуугүй. За Мираж баларсан гэж бууж энэ агрессив дарсан байгаа. Санктитийн 6 дахь гил. Суграа хайртай шүү. Thank you суграа. За манайхаа стрим лайкийг 1000 болгочвол Нави 207 хилээл байгаа. Одоо эртөө 109 төлөлт байгаа юм байна даавал. Ипошка. Тэг коллапс нь ч стамп амжилт болох нэ. За яцаанаас нь хүрэхгүй. За Мипошка за коллапсыг хүрсэн байна. Коллапсыг үүтэд эхэлсэн. Стомптод гүйсэндээ. За яц булаа байна уу? Яа блинк төлөхгүй нэ. Анаас нь Shadow Poison шүтээд байгаа. Коллапс дээр кил амжилттай килээд Юрагийн удаад Нефрит ласт оф мисэлсэн. За Санчетер азар тэрхий урд өнгөж байна. Юра кодо дараад за CM шарт бэкапа дарахгүй л гарчлаа. Яа хөр. Үе яа юу болоод байна. Ласт оф гэсний канцл за ирж байгаа би зогсооч л гэсэн юм шиг байна. За явуулдаггүй. Яа. За энэ шин CM шартыг ингээд байгаа дахиад баятлна. Ой дахиад баятлаач бро. What the fuck. За CM шин шарт ингээд айгу төвхтэй л байгаа юм да. Юрагийг сая барыг 10 секундны газар нь байлгалаа шүү дээ анзаарсан бол. Мира заяа 2 яг хүүрээ за. Энэ гейтэн дээр хүмүүсний нэг олчвол ерөөсөй барихгүй байгаа юм да. За Юрагийн дээдлээс тоохгүй. Timing on Spirit. Is it this BKB on the Yatoro? What was the time for them to score? Let's click fucking like. Yeah, let's go boys. Одоо ерөөсөл 77 хүн лайк дараад болох нь даа boys. I think it's beneficial here, Milan. I mean, the BKB definitely going to help against Zeus with most of the magical damage being outputted. On top of Ward. Navi knows everything. They are, yeah. Тоглолтын хил харьцаа 17-8. So that scouts it out. They're completely going to just sit high ground here with a smoke of their own. Smoked up as 5. Possibly they could go for a counter initiation upon Team Spirit. They may not be recognizing it. Yuragi runs forward here. Yuragi бикабасан. За стапидал ингээд кайдлчаад байгаа да. Яторо, сан бикапта нефрит, нүүрэлцэн нефрит. Халзагнаа дээр барахгүй Яторо тултан шахаад эхэлж байгаа. Лаал харин Юрагиг унгаж байгаа. Коллапс тэр цаан Санктитийн гарт унж байгаа бол хоёрыг нэгээр сольсон зориг шалж байлдах боломж байгаа болов уу? Элэсэ мисэлсэн. Яа. Insanely close. I think if they get a Lina stun there, maybe they get 2 more kills or at least 1. But nonetheless, they'll be very happy with this fight on the side of Spirit. Яг нэг зогсоож байгаа л алахгүй л айгүй хэцүү байна. Свэсээ зүгээр бэкап годон дээрээ стампи дагаж гүүсээр хагаад дөрөшн дуусчлаа шүү дээ. Бэкапны дөрөшн бол яг нэг газараа байлгаа шууд алахгүй л. Тоглолтын хил харьцаа 18-10. Still quite even here at the moment. Not the biggest pickoffs here, so only losing here. I think it was the Sven and the Nefrit Satanic тоодохгүй. No, it was Bat and Sven for the Centaur. Yeah, that's it. Yeah, Bat and Sven for the Centaur. I thought it was. Roshan possibly up though, Milan, in 20 seconds. We'll see the timing in around about 15. Will it be an early or late Rosh? And then maybe perhaps we could see Team Spirit pick this up because they're hanging around the Rosh pit. Is it going to be a late? Is it going to be an early? Oh, what's it going to be? It's going to be a late one. Whoa! Roshan мөр 3 минут нэр гарах юм байна. 2 минут 30 секундын дараа. Roshan spawns. They've got a while. They might as well set up camp here near the bottom right of the map if they really want this Aegis. It's gonna be beneficial in terms of the Tahis.
where he will be able to plant so many mines in these 2 minutes, but if Spirit decides to commit and wait for it, they're gonna lose a lot of gold around the map, which seems is the way, like, cause from a player perspective, like, you're kind of waiting for this rush, you know it's approximately going to spawn soon. За энэ team Spirit Russian бүр хүлээгээд 2 минут гинтээ зогсох юм шүү. Тэр оронд сайхан фармд чилтэй зүгээр. За дор даблем ч марцсан байгаа. Нави энэ рушны контестлоход аягүй хэцүү юм байна. Баахан майн дундуур. За Nefrit network chart-ын тэрг үнд бүр. Нави смоклод амжиж Russian л бол ирэх баг. За дараагийн тайм дээр л энэ тоглолт баг шийдэгдэх хэвээр доо шийдэх хэмжээний тайм болно. On the Zeus, I think that's the biggest thing. За энэ шинэ контестлох хэцүүдээ хэцүү. Because Navi took the first rush, even if Spirit was taking it, it wouldn't roar. So Navi has to try and check it somehow. They definitely don't want to give it for free. За Manta illusion явуулсан. And Manta and Disruption should be helping with this demining. Can they stop it from the mining? За нэг mine унагсан. 2 3 ч mine унагж байгаа шүү нэг illusion-ээр. Illusions, yeah, very nicely done. Roshan still down for 50. Collapse дээр 1000 damage үзүүлсэн. Russian гараагүй л байна. Дахиад 40 секунд. За team Spirit бол энэ ч гиндагаал зогсож штэ. Нави хүлээгээд орж ирсэн. За Mira энэ ч Bomberman-ийн ажлыг хийгээл. Yeah, he's got himself a link whole time, but he doesn't really have anywhere to TP. And now it's close to approximately max timer in 40 seconds, so both teams, especially Navi, will expect it to be. Дээдлээс хараахан гараагүй байдаг. За Team Spirit бас T1 Tower-ын давуу тал юм байна. Buy back-лээд бууж ирлээ. Энд айгүй урд ирнэ. What are they doing? Oh, they're going to go for it, maybe. Ларлыг байхгүйд нь шууд үзчихье гэж байгаа юм бол Ларлын мэдээллийг авсан уу? Malady collapse. Таарсан. CM руу орж ирээд. За ингээ шууд алчих юм бол нэлээд дэжгүй. Юраг ямтчгийнхаа таригтыг алж байгаа Ятoro 67 damage соруулсан байна. За тэр нэг тавраа ашиглаад Мипошкиг бол танда буцаад ирж болно. Ларл ямар эвгүй газар юу хийж явж байгаа юм бэ? Sanctity. Хойноос Юра орж ирээд Линаг дуусгах гэсэн модны цаана орчлоо. Нэмээд баларсан Ларл гил амжилттай Ятoro. Нилэн бацустай харагдаж байна. Sanctity-янус damage ийсээр Sanctity-гийн шоу болоод энэ ч Nefrit double kill-ийг Мипошка дээр. Вау, хасах дүр Мипошка dieback ингэсээр Navi. Энэ тоглолтын маш чухал дайныг өөрсдөндөө эргүүлснээр 2-0-оор Team Spirit-ийг доош унгах боломжтой болж байгаа маань. Ойртож ин guys, ойртож ин ойрхон биш. Юу энэ Nefrit гэхдээ нэлээд сайн юм байна аа. Solo carrying this fight 8000 damage. I mean, Яторогийн мэйлэхгүй байгаа юм. I don't know if you saw. За Nefrit гоё тоглож байна. За энэ удаад Zeus-тэй X-ийг өгч байгаа. The static link onto the Sven and then he gets bashed by Rosh. I think Yatoro is destroying the keyboard right now. Like the one hit from the Rosh that happened, it was a bash and totally canceled the static link. За тэгээ Юра яах чаргагүй ингээд ихний Storm Hammer kill-ээ оруулчих юм бол дан шал ондоо өрнж байгааз. Тэгэхгүй л тэгээд Stampede аруулсан 500 тавир гүйж байгаа баатруудыг дагаа гүйчээр л баларчаад байгаа. Nonetheless, За Ларлос damage гарахад аягүй хэцүү байна. Энэ хээ үед. За юу хийх юм бэ? Нисчорж ирж байгаа projectile damage-нүүдийн үдээс Zayat. Sanctity банаас Mira. Тэндээс гарахгүй наа Mira. Killing Zayat. Энэ Zayat стикер бас аягүй сайн тоглох юм те. Shadow Demon, of course he does have himself that Agnims and the Blink, so За тэгэл ингээд kill хийгээд дан дээр өгөхгүй яваад гал спортууд ингээд даварчдаг да. За дан дээр одоо 3 ондоо баатар дээр demonic parch-ийг ажиж болж байгаа шүү дээ Zayat. What's next now for Na'Vi here? I mean, they did this time put themselves the Aegis on Sanctity, which is very nice. He said Sven being one of the worst Aegis carriers, and they're TP явж байгаа. Ятoro
Ятаро линкийг эвдэрсэн. Свен болоод хувирсан. Мипошка ирж байгаа. Флембрик класс байхгүй юу? Юу л дэд авахгүй юу Мипошка? You can use after bro. За нөгөө талд нь Мипошкаг унахнаа. За маалаад шүү дээ Мипошка гэсэн чинь. Са юу л дэд болон зогсож гисэн морфиг стампи дээр нь. Тэгээд орн бэкапен дээр нь лаасаад. Зовоож болох санагдлаа болно. It's so hard for Spirit to get a good fight here, and playing map will not get much easier versus this Batrider and Zeus. Zeus can show anyone with this ultimate, and Batrider is one of the best heroes to catch in Dota. Yeah. Oh no, Mira might be fine again. 61 кандидатурт илүү нэмээд Мира дээр гэл амжилттай юу? Bye bye Mira. They'll find possibly a tier 2 tower here also. That'll be taken out there. They don't have themselves Glyph either on the side of Team Spirit. That's down for about 3 minutes and 30 seconds. Meanwhile, За map-ийн бүх тир хоёр тааруудыг цэвэрлж байгаа. it doesn't matter for most cases here for Team Spirit. But currently a 73% win probability here for Na'Vi. With quite a steep climb there in net worth and experience. That's about Сэ Batrider морфиг форсчлаа тэгсэн юм уу? Манай яг юу л гэж байгаа форсчих шиг байлаа. Эсвэл Linkin Break-лнэ гэж бодсон байж магадгүй нүудад айлах хүнийг бол форсцсангүй лаасоогоо энэ дэр нь юу л дэ зогсоочвол зүгээр юм болов уу гэсэн дэмэж хангалттай байж. Nefrit mega kill streak. За тоглолтын kill харьцаа 27-11. Тэгээс голоор бай болохгүй нэ. За голын вэвиг алснаар back to protection-оор дээр ятараа баригдсан demonic barge. Үгүй барыг соло киллээ. Ёо. Oh my god. What can you do my friends? За ямар ч Мирагийн ачаар голоор вэв явахгүй байгаа Team Spirit game авч үлдсэн. За Мипошка анчаа. За маалууд энэ чи Мираг хаагааг үчиж байгаа. За хайграад өгсөж амжихгүй бол бололтой өгдөө. Эгис тусаад 30 секунд явах зорилсон байна. За линагаас бас тийм ч амар дэмж гарахгүй л юм байна та. За голын ракс ундахнаа Na'Vi. Yeah, they'll have to let this one go. There's no way they want to defend this, or else Пят 0 байна уу? it could lead to much worse thing to Team Spirit. So they'll have to let the racks go. За анхны ракс амжилттай. The middle set of racks. The Aegis will expire though. A good thing here for Team Spirit. So if they want to try and find something, I think possibly this will be the best time. За Na'Vi-гийн дебют тоглолтод гоё болж шүү. I think it's back online in just a few seconds. Yeah, 3. Харин энэ тоглолтыг ялах юм бол шөнийн 2 цагаас Okay, Yuragi has it. за Virtus Pro-тэй тоглох юм байлаа. Сандал дуурсан guys. Almost non-existent. That's why Sven is Оо. Oh, that's a big kill. Нилийн том дахиад унгаачих шиг болох юм сая. For 2.5 minutes. That was the finish required for the Lotus. Had enough money there for it. smoke from Na'Vi. They want. За Яторогийн тоглолт гардаггүй энэ цоврал дээр ер нь л Wait, they see it with the vision. Ятаро өглөө. 5 4 3 2 нэг гэнэ одоо Юсеф төр байна уу? Юулээд авсан. Пикапнэр нь лаасууд нь Готринктэй морф. За Свен ирж байгаа. Wayformer скүндинг үл даунтай лаас on point. Ятаро down. Бурхан унсан. За бурхныг ч бурхан биш юм шиг харагдуулж байна да Na'Vi-гийн бүрэлдэхүүн. Nefrit дээр чиз байгаа. Nefrit лагуна байхгүй юу? Сая лагунаас арайч бөрсөлчихгүй юм шиг байна те. Чиз дараад нөхөж байгаа Nefrit. Хоёр талын ракс холмжтой. За зайлгаа дөрөв баатрын дунд ганцаар ороод ирсэн явж байгаа харагдаж байна да. Өөрөө зүгээр.
Дөрвөн баатрын дунд кликч ороо гараавчдаг спорт гэж юу байсан юм бэ? Малади 5 flight-а ятараа төрөхөд 50 секундын хугацаа үлдсэн байна. За нэмж бүшилж чадахгүй бол Рошон гарах болоогүй. What a play it safe. They don't know if normally as a buyback. Тоглолт ингээл за 29.11. Not risk it. Show the discipline. You're having team spirit on the ropes. Хин Монгол плеер юм. Санктитиг ай. Санктитиг мэдтгүй юм уу даа ч одоо асуугаад байгаа юм. Сая Азийн авраг тэр нэг LGD-ийг ялаад байдаг. IC багийн. Эдлэнэр байсан шүү дээ. Ласо коллапс руу. Коллапс баларсан л гэж бодож байна да. Monster kill. Sanctity мангас kill. Хоёр талын акс унгаахан ойлгомжтой болж байгаа шүү байна. To get themselves more objectives here and take it away from Team Spirit. За Nefrit тэр Frostbite орж ирсэн. Clans дараад өчөж байгаа. Yeah, they got themselves the melee racks. One set remaining. За 1000 лайк хүрвэл Navi 2-0 гэд мань хэлээлсэн гайс. Үнэн л байгаа сте. За тэгтээ бас тайвшрахаараа болоогүй. Team Spirit багийн үдэс тайвшрал гэдэг юм бол бараг байх бол ёсгүй үстэй. За Малади Windwaker бүр гаргацсан байгаа. За double damage руу нэг аваад хашсан. Again, like a last game, it just feels it comes to a Hail Mary territory for them where they need to do something very, very out of box to surprise Navi. Oh my god. Collapse-ийн дахиад 2 удаа унчлаа. Энэ удаад Lotus-тай 5000 төгрөгийн айтемтай дахиад унаж байна. Ласо дуурсан. Мира дээр Мипошка дээр сейв зөрөд гоё. Мира цайлаад өгч байгаа. Sanctity godlike. Хон Мипошка. Үлдээд арсан Мипошкагийн үлтгийг зогсоосон юм байна уу? Юра дээр кил орчлоо. Юра дээр кил орчлоо. Нефрит хаана юм бэ? 3 эсрэг 3 Нефрит бүр айлынхаа төв дотор нээчээ. Сакци явжсэн типидэд гарчаа. За Нефрит энэ хин нараа илүү офлайнераа үзүүлж исэн баг нь баларчлаа. За ингэж яаж л болохгүй дээ. Тайвширж болохгүйгээ яриад байгаа. Тоглолт дуусгал болоогүй. За дахиад 10 минутын дотоодч үзэхийг ус үгүйсэхгүй. Ягаад quality нунаад байна. Энэ Univision амар trash ах шүү гэнтэй өнөөдөр. За тоглолтын киллер 32-13. Малади Windwaker-тэй. Яторо Нефриттэй даарсан. Яторо. Натга алаач ой. Натга алаач. Яторо юу гацалдвэ? Univision солиорчлоо. Яторо дээр кил амжилттай Нефрит. What the fuck? Univision, come on man. Ийм гоё үед ингэж болохгүй шүү дээ bro. Come on. Oh my god. Univision, come on. Not able to get the kill. By the time Sven comes back, they could potentially just get themselves the Roshan. Univision гацаад наа guys. За ямар ч Яторо дээр килийг хийсэн зөрөд Юрагийн унчихсан байгаа. За Sanctity. I mean, what can they realistically do without Yatoro? They're going to try to fight for. Oh, come on, Univision ажиллаа. Ямаа сайн ажиллуулаарай энэ ч гоё тоглолт хийвч шүү болно. За ямар ч Яторо дээр кил хийсэн guys. Тоглолтын киллер 33-13. За энэ геймийг тэгээд хэдүүлээ гацчихаар ингээд муу quality-тэй үзчихээд сүүлийн 10 минутын. Сайн 3 дахь рушаа refresh short-тэй Sanctity-д барилаад 2 Thunder God хийлгэж болно. Юрагид барилаад 2 backup асаалгаж болно. Basically 7 slotted. He has 4k in the bank. Gonna take this Agnes, I believe, with refresher. He maybe can even just
go for the За Octar. TI аваргуудыг ловер руу унгаж чадах уу? I mean, this guy on the Razor, we haven't hyped him Гэсэн enough. тоглолт явж байна да. He is dominating this game. 7-0-17 versus the Yatoro Morphling. Oh, you don't see this every day. You do not. I За mean, Sanctity айтем гоё яригч Sanctity да. has not died once this game. 9-0. За 9-0 байгаа маань Sanctity үзвэл. This Zeus gameplay coming out really well because they've got two front lines, haven't they? They've got Nefrit and they've got Yuragi, who are going to be in front of you on the front Swender line. Satanic болсон. Not that damage, which just leaves Sanctity here to just attack from the back lines and be able to just output that damage. Оо, Малади. За Навигийн хоёр спортч юунаас жаахгүй 5 бадрын нэмлэгдэд орохын дээр Юрагийн цаана Мира дээр килийг хийж чадах юм бол сүүлийн цохилт амжилттай Яторо дэмэжээс оруулаад байгаа Collapse. Бурхан болцсон сүнд нэг цохиулсан хормогийн сайхан бүхний бүгдийг мартаад унаад өглөө. Sanctity хооны чими Пошкаг дуусгаснаар хасах дөрөв бараг жижигтэй. Бараг жижигтэй энэ тоглолт. 5 эсрэг 2 үлдэж байна. Team Spirit. I mean, no buyback on both of the cores. This Razor could go dive Fontaine. That's how strong he is. Like, look at him. He still has the ages. Satanic beak. За ингэснээр Navi маань Team Spirit-ийг 2-0 ярьцаад байгаагаар дуусгаад нь удаа. I mean, when you say a second carry, you mean Sven, because this guy is the strongest in this game on the Razor. За Dota мэддэг бол CJ-г зарлчмаар юм да. Мипошкан ч dieback хийж байгаа. Killing spree for him, granting vision on LoL. That I mean, Techies and Centaur, they're back soon, but they don't have themselves a Glyph Milan. Зарал бэкап дараа димил гарч ирж байна. Лотуусан дээр өөрийгөө лагуунадчлаа. Яа хасах хоёр Юрагийн нэг унсан гэхдээ Юрагийн шууд баялж байгаа. Ятаро тэрхэд 23 секунд. Троны цус 10.8 да. Нефрит monster kill streak. Team Spirit жижиг зарслаар Navi. DreamLeague-ийн. За стрим гацаад өстой явахгүй шүү гэнэ. За ихсэн Navi ямар тач guys. Upper bracket-ийн финалд Virtus Pro-то баг үлдэж байгаа юм байна та. За энэ тоглолт чиний 2 цагаас явна. Мань явах магадлал 10 guys. Явыг үл явж болох байхаа. Амар. За guys стрим энэ үргээд өндөрлөж дөө. Энэ угаасаа битрейт муутай. Уулна тоглолгээ 50k явуулсан те. Зэко. Стрим явшгүй байна уу ийм интернеттэй. За тэгэд монголчуудын тоглолтыг үзэхгүй дөө нөгөө талд одоо. Одоо баг гейм 2 маяр нь эхэлж байгаа. 27,000 үзэж те. За стрим энэ үрээ дуслаа guys. Үргэлжлүүлээд хий гэсэн ч гэсэн угаасаа амар интернетийн асуудалтай. За тэгээд хэрвээ маргааш Navi ялах юм бол Grand Finale бүр нөгөөдөр тоглох юм байна. Ялагдах юм бол 5 цагийн дээр энэ хоёр зэрэг явах гэдэг юм уу. Тэгээд Love-ын финал маргааш өрөө бас 8 цагаас юм байна. За тэгээд маргаашгаа стримээр уулзцгаая дөө guys. Bye bye. See you. Сагам сагаараа. Өргөжлүүлээд стрим хий гэсэн ч ихсэн интернет энэ битрейт нь бүр 3000 давахгүй шахуу. Айгу